Улаанбаатарт 7 цаг 15 минут. Гэр бүлийн радио FM 104.5, 84.5 долгионоор таны зүрх сэтгэлийг дулаад зулж хөглж, хүчрхэгжүүлэх Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг танд хүрэхэд бэлэн. Өглөөний Гэр бүлийн радио 104.5, 84.5 долгионд та яг энэ цаг мөчид Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлгээ хүлээн авч сонсож байна. За тэгээд 3W1045 цэгийн вебсайтн дээр бөмбөрцгийн өнцөг болон бүрээс та бас сонсох боломжтой. Тэгээд өндөрстэйгээр үзэх боломжтой. Тэрний үе гэвэл Facebook дээр гэр бүлийн радио 104.5 гэх кириллээр бичгээр манай хуудас гарч ирнэ. Та биднийг дагаад бидний бэлтгэн хүргэж байгаа мэдээлэл контентуудтай үргэлж хамтдаа байгаарай. Бидэнтэй бас хамтран ажиллахыг хүсвэл маркетингийн 8866 1045 8866 1045 дугаард холбогдоорой. Ингээд өнөөдрийн радиогийн дугааруудад Эрка очроо заяа найруулагч Миз ажиллаж байна. Та шууд залгахыг хүсвэл 8866 биш шүү дээ 9986 1045 шууд залгаад бидэнтэй холбогдоод амьдаар ярилцаад асуултуудаа үзэл бол аргументуудаа тавихыг хүсэж байвал шууд явах гэсэн чи дугаараа андурч 9986 1045 ёо яа миний дугаарыг буруу хэлээд байна. Энэ хоёрыг ингээд гингүүд нь бас шууд явчих гэж утсан чи бас фейсчлээ. Sorry. Чи яг нэг юм энданчууд англи хэл сурцсан юм шиг тий. Чи ямар англи хэлтэн үү? No. Sorry. За өглөөний минь эрхэм сонсогчдоо. Сайхан амарсан шинжтэй царай зүстэй, өнгө зүстэй. Хүн жижиг хүнтэй минь мэдэх гээд үзээд байгаа чи. Эрхэм сонсогчдоо. Тийм ээ. Миний гэр бүлийн радиогийн эрхэм сонсогч танд энэ өдрийн мэндийг хүргэе. Миний асуултанд хариулъя. Сайхан амарсан уу? Амар сайхан амарлаа. Аль үжээ 18 реакшн ороод ирсэн биш үү манайхаа. Энэ хүн юу ажилдаа л ороод ирсэн. Харин ерөөсөө ажилдаа ороод ирсэн. Над руу ерөөсөө анхаарлаа тавиад талбиж мэдээ. Чамайг ч одоо ингээд одоо 3-7 хоног өдөр шөнөгүй нэг өдөржингөө л харлаа тий. Энэ бол худал гүтгэлэг би ажиллаа тараад шууд гэрлүүгээ хардаг. Шүн бол ямар ч харалт байхгүй байгаа. Тийм ерөөсөө харж марах боломж эсвэл нэвтрүүлгийн шүн ухрааж үзээд байдаг. Ухрааж үздэг байхгүй надад. Тэгээд шүн өглөөгөө хараад би чи ерөөсөө нэг өнцгөө л олохгүй. Хагаал байгаа гэдэг. Манай найруулагч мань найруулагч мань гинэ. Манай найруулагч мань ингээл камерын гурвалжингийн өнцөг үү? Нэг 10 жил заадаг байсан. Танай эхнэр чинь матин багш үстэй. Асууж чаж шууд. Тийм, эхнэр чинь олоодч. Сарайны өнцөг. Би одоо өнцгөөс байгаа штеп. Би ч очроо харахаар л айтаа харагдаад эрг рүү харахаар сүнцээ харагдаад байна. Тэгээд байгаа тий. Тэгэхээр ер нь дандаа очроо харъя гэж бодоод байгаа. Камера жоохон намайг хэлж ах шиг шүү. Намайг хэлж. Тэгээ зүгээр энэ зүгээр юм шиг энэ надад өөртөө таалагдаад байна. Йоо сунж орж ирээд яаж ийна эрг юм. Би ер нь та нар л хоёр нь ойртно. Ямар амар ойртож. Наач араа ойртчихлаа. Энэ тийм ээ. Энэ хүүхдийн кино шиг болчихлоо тий. Хүүхдийн кино шиг болчихлоо. За одоо бас. За сайхан амарсан үгээ дахиад асууж Эркагаас. Би юу? Толгой молгоогоо томруулаад юу болж байна? Нүднээс нь бүр очим анарч штэ яа. Чи яг юу хийсэн юм бэ? Жохон давгүй амарсан. Яасан. Яагаачгүй. Манай хүүгийн төрсөн өдөр болоо. Тэр хүүгийнхэн төрсөн өдөр байсан. Хүүгийнхэн төрсөн өдөр тэмдэглээд. Өнөөдөр бүгдөө нэг доор имигээр юу яана. Хүүдээ зориулсан дуу хийн. Тийм шүү дээ. Би яг энэ өдөр бол та нараас ямар шүлэг авахгүй зөө. Би өөрөө шүлэг. Яг та нар шүлгээ явуул өөрсдөө оролцож чинь гэж бодоод байж зөө. Яана ямар муухай. Тийм муухай цааван тий. Өнөөдөр бол түүх энд болон доор ми гэсэн болонгууд танд хүрэх болно. Та радиогоор биднийг сонсох боломжтой. Мөн дүрстэйгээр үзэх боломж гэдгийг та бүхэндээ дахин дуулгахад таатай байна. Тэгээд дэлхийн өнцөг булан бүрээс бидэнтэй хамт байгаа, биднийг үзэж сонсож байгаа сонсогч танд баярлалаа. Яг одоо мишн давалгаа хэлэх гэж байна. Мишн давалгаанда нэгдээд баасан гарыг тодрох бэлгийн эзэн болоход нэг алхам ойртойрой. Өнөөдрийн 2 дахь булангийн дунд 2 булангийн дунд штэ. Эхний булангийн дараа гэсэн. 2 булангийн дунд энэ 7 хоногийн бэлэг задарна. Тэгнэ. Тийм. Тэгэхээр тун удахгүй бэлэг задарна гэдгийг та бүхэн мэдэж байгаа гэж бодож байна. Тэгнэ. Би зүгээр юм тажчих тэгнэ. Миний өмнөөс тий. Манай заяа ярьж байна. Тийм ээ. Заяа би гэс яг мартаагүй дээрээс асууж байна.
Оо би тэр оронд меншнэ хийж. Манайхан бас меншнэ хийж Би байгаа. нөгөө тараад ингээ асуундаа гэж бодоод байхгүй. Юу Тэгээ ерөөсөө асууж асууж байгаа. чаддгүй байхгүй. За. Би тэгээ эфир дээр байсандаа байхдаа ч асуусан ч болж л байна л да. Найруулагчаа. Тэр нөгөө нэг өглөөний манай Улаанбаатарын өглөө эхлэхдээ нэг юм интро явдаг штэ дүрс видео. За тэрэн дээр ингээд ягаад манай Мизүүгийн тийм амар юм зураг дүрс байдаг вэ? Бүр Байдаг юм уу? түүнээсээ зочоод энэ хүн Сэгсэсэн үстэй нэг юм нөхөр ингээд цаашаа хараа суудсан цаанаас нь ингээд одоо араа Юу юм энийг бэ? харуултаа. Энийг сонсогч нарт харуултаа. Энэ сонсогч нар энийг анзаараагүй гэж магадгүй шүү. Нараа. Тэр чин мизүү шүү гэж. Тэр чинь мизүү шүү. Энэ харж байна та нар. Харж амжаагүй бол тэр чин мизүү. Энэ мизүү штэ. Юу вэ? Энэ штэ сарын залуу. Талсаг сайхан үстэй залуу байгаа да. Энэ нараа. Үсэж байгаа. Гэхдээ шингээ харагдаж байна тий. Энийг хараа. Энийг юу гэж нэрлэх вэ гэхээр Үс нь айгүй шингээ харагдаж байгаа байхгүй. энийг хараа нагет гэдэг байхгүй. Энийг одоо нэг юу гэдэг те хидэн одоо тийм нуугдмал одоо бэлэг гэж ярьдаг байхгүй. Кино Marvel-ийн кинон дэр хөвчлэн гардаг штэ. Ингээ киноны үйл явдал өрнөд идэг цаана ингээд нэг юм тавьсан байдаг байхгүй. Тэр нь дараагийн ангитай холбоотой байдаг байхгүй. Энэ манай Мизүүгийн өөрийнхөө ингээд найруулагч хүний ингээ өнцгөөс бидэд өгж байгаа бэлэг юм билээ. Манай энийг ерөөсөө олж мдээгүй л байх. Би тэрийг Би мэдчихлээ. тэрийг олж мэдээ та нарт ингээд дэлгэж харууллаа шүү. Баярлалаа та бүхэндээ. За баярлалаа. Бид Баярлалаа. тэгж харуулсанд баярлалаа. Надад нөгөө сая гараад орсон чинь эхний комментүүд харагдахгүй байгаа байхгүй. Очроо эхний комментүүд дээр өглөөний минь мэдсэн коммент юу байна уу? За, Дандаа манай. меншнүүд байна уу? Жуни Даги. Жуни зөвөөслөө бороо. За гигэн тунгалаг өглөөний минь найзуудаа цэнгэр зүрх 3. Тий. За Мино юу лээ? Мина тий. Манай Мино болоор хайр хүлээлт гэж өглөөний минь яасан байна. Ундраа. За ингээд Хайр хүлээлт чинь хүн Хайр меншнэд байгаа хүлээлт байхгүй. тийм үү. Би хайр хүлээлт гэж өглөөний минь мэдчихэж байгаа болоо гэж бодлоо шүү. Хайр хүлээгээд байгаа юм болов уу гэж би бодсон Бид нарыг бүр хайрлаад хүлээгээд байгаа болоо гэж бодсон шүү. Тийм нэртэй. За манай ганаас үгчин өглөөний минь цайхан амарсан уу монголчуудаа гэж байна. Тэгээ бодит зүрх явуулсан байна. Очроо минь яанда гэдгсэн байна. Өнцгөө олоогүй байна. Та нар бүр доош уншаад байна. Би бүр дээрээс нь уншъя. За. Мина бороотой өглөөний миндэ гэж хамгийн түрүүнд комент Үшээ гадаа бороо ороогүй. Бусаанд байгаа шүү дээ. Бусаан уу? Бусаанд бороо. Бусааны борог хөө. Би нөгөө кино дээрээс солонгос бороо орох дээр ус халдарч ундаг л гэж сонсож байсан. Тэгсэн чинь нэг хүн очсон чинь унахгүй хэлээ л гээл тэгээд. Бусааны бороо яг л сая манай Мизүүгийн ус шиг болгоно. За микрофон хаалгах үү. Бусааны зомби бол амар юм билээ те. Кино шүү дээ. Бусааны зомби бас амар. Зомби нь бол амар, бороо нь бол гайгүй гэсэн. За тэгээд араас нь хараад даваа сүрэн баяр гिचийн комент байна. Би уншаад хайртай шүү юу? Үгүй. Юу яа? Гигэн тунгалаг өглөөний миндэ баярлаа хайртай шүү. Тийш дээ. Тэ. Ааха. За ингээд одоо Жундагийн орж иж байгаа шүү. Энд болохоор юу Мина маань бас төрсөн өдрийн мэндчлэгээ дэвшүүлж байна. Үүнийг бас хэдүүлээ уламжлах хүргье гэж бодож байна. За. Ундраа гэд найзыгаа меншн хийгээд хөргөн найзтай төрсөн өдрийн мэнд хүргье гэр бүлийнхэнтэйгээ дурсамж дүүрэн сайхан баярлаарай гэд баярын мэндчлэгээ илгээсэн байна. Алс холын Солонгос улсаас эрхэм хайртай найз Минагаас нь энэхүү мэндчлэгийг ундраада илгээжээ. Төрсөн өдрийн гал халуун баярын мэнд хүргье. Сонсогч та баяраа сайхан тэмдэглээрэй. Аз жаргал эрүүлэх амжилт бүтээлийн дээдийг радиогийнхан хамт олноос хүсэн өрөөж байна. Тийм ээ. Энэ хорвоод чи мэдлээгүй бол энэ хорвоо харанхуй байх байсан. Бас уянгалт юм байна. Би бол ингэж хэлэх гээд шүү дээ. Энэ хорвоо чи мэдлээгүй байсан бол Мина ундраа гэдэг найзгүй байх байлаа. Чи бол онцгой нэг юм билээ. Бүр энгийн болохгүй те. Энэ хорвоо чи мэдлээгүй байсан бол миний хонд комент бичихгүй байлаа гэдэг. Тийм л юм байна. Баярын мэдлэгийг маань бас За, за, гоё. мэдээ. Та ихтэй үнэхээр гоё шүү. Хоёр гар нийлнэ гэж чихтэй. За манай дарс урангуй Оруулаа гоё шүү. манай дарс урангуй охин Номин Эрдэнэ комент итсэн байна. Өнөөдөр бас ноёко шүү дээ. Ноёко. Hello. Soups morning гинэ. За. Хөөе очроо би хамгийн түрүүнд мэд хүргэсэн шүү. Меншнтэй хамт хэлж энтер гэсэн байна. Тэрийг би уншсан шүү. Тэр би буруу уншсан. Sorry man. За ингээд Sorry минь да. Sorry Simpson. Би яг өөрийнх нь хэлээр ярьж Sorry минь да. Sorry минь да. За ингээд хамтдаа эхний болнороо шилжих цаг болсон байна. Меншн давалгаантай нэгдсэн бүх сонсогчдод баярлалаа. Ингээд эхний болон түүх энд. Ой, салбатка ойрхон байлгаарай. Ойлгож байна. Их дэлхийн хаанигтай эсвэл яг бидний мэдих Монголд
хизээ нэгэн цагт болсон сонирхолтой, хачирхалтай, бүр гайхмаар түүхүүд. Зарим нь алдартай, зарим нь бараг мартагдсан, зарим нь энгийн хэрнээ санаанд оромгүй түүх энд дурсагдах гэж байна. Йоо, энэ дэлхийн хаанагтай түүх эхэллээ. Йоо. Come on. Тийм ээ. Йоо. Өнөөдрийн түүх бол үнэхээр гайхалтай явах болно. Өнөөдрийн түүхийг манай үнэхээр цоглог эрч хүчтэй заяа маань бас бэлдэж ирсэн байгаа. Бэлдээгүй ч магадгүй. Манайхан бэлтгэлтэй байгаарай. Бэлдээд. Тэгэхдээ манай Эрка нэг зүйлийг санах хэрэгтэй. Өнгөрсөн 7 хоног чамайг түүх ярьж байхад заяа яагаад байлаа гэхгүй. Өшөөгөө аваад байхгүй. Тэгээ өнөөдөр бол би бүр ганцаараа байсан юм шиг цан гаргадагшраа бүр. Гэхдээ би бол яагаачгүй шүү дээ. Би яасан. Би зүгээр л Эркагийн талд ороод байгаа гэсэн шүү дээ. Бүлтгнээд бүр өглөө. 84.5 тий сүүзийн 84.5 104.5 хост телефон дээр та яг одоо радио сонсож байна. Мөн 3W1045 цэгийн минь вебсайтаар бөмбөрцгийн өнцөг булан бүрээ сонсох боломжтой. Магадгүй хэрвээ үзхийг хүсэх юм бол гэр бүлийн радио 104.5 гэд кириллээр бичгээр Facebook дээр манай хуудас харагдана. Биднийг дагаад бидэнтэй хамтдаа та бүхэн цагийг өнгөрүүлээрэй. Өнөөдөр түүхэнд булангийн модератор нь би. Тий. За түүхэнд булангийн хөтлөгч нь би. Тэгээ миний зүгээс бол ямар нэгэн байдлаар нэг дууг барьж аваад тухайн дууны түүхийг ярьдаг ер нь нэг сүүлийн хэдэн дугаар уламжлал тогтчиход байгаа тий. Тэр нөгөөсөө гоё юм бэлээ. Тийм тэгээд өнөөдрийн дууны түүхийг ярихаас өмнө би дууг бас найруулагч маань сонсгоод өгөөсэй гэж хүсэж байна. Тэгээд хэдүүлээ дуу руугаа орё гэж бодож байна. Өнөөдөр танд ярьж өгөх гэж байгаа дууг хамтдаа сонсцгоё. Биш. Энэ чинь баг дээр тий бичлэг арай өөр бичлэг явсан бай. Энэ өгчтөр нөгөө Эркагийн гертэн тавьсан нууц чагнагдах хөрөмж байсан байна. За ингээ хамтдаа сонсъё. Юу аяа тавина гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр шууд баг мэдчих واخгүй. За манайхан сэтгэлийн бэлтгэлтэй байгаарай. Манайхан гоё шеэрлээд өгөөрэй бас тийм ээ. Монгол Улсын гавьяа жүжигчин дуучин Ариунагийн дуулснаар олон түмний манд хүртэл болж ирсэн Ижимэн байвал жаргалтай гэдэг дууны түүхийг би ярьж өгөх гэж байна. За төрийн сойрхолд урлагийн гавьяа зүтгэлтэн хөгжмийн зохиолч Лавд Оржийн Балхачаав төрийн шагналтай Монгол Улсын урлагийн гавьяа зүтгэлтэн зохиолч, сэтгүүлч Шагдар Сүрэнгийн Гүр Азрын зохиолоор энэхүү дуу маань бүтэж байсан 1999 онд бүтэж байсан ийм гайхамшигтай дууны түүхийн талаар би ярих гэж байгаа гэсэн үг юм. Тэгэхээр энэ дууг мэдгүй хүн бас ховрхон болов уу гэж бодож байна. Яг үхтэй дууг нь тавих гэхээр энэ түүхээ бүтэн тань сонсгомоор байгаа учраас копирайт авч магадгүй гэдэг үүднээс аялгауг нь та бүхэнд хүргэж байгаа шүү. Энэ аялгауг бол гитарчин Өөжги тоглосноор бидний яг чихэнд хүрж байгаа гэсэн. Янзын. За энэ дууг ярихаасаа өмнө би бидний одоо яг энэ гайхамшигтай олон дуунуудын эзэн Гүр Азаргаа 5 дугаар сарын 11-ний өдөр хүнд өвчнөр болол таалал төгссөн. Тэгээ ар гэрт нь болон дуун тайртай, за Гүр Азаргаан шүлэг яруу найрагын тайртай, зохиол тайртай, ер нь шимтэн сонсож байсан бүх хүмүүст бас гүн мигнэл юуны төрөнд илэрхийлмээр байна. Тэгээд яг зохиолчийн талаар ингээд ярихгүй өнгөрч болохгүй байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр хэдүүлээ зохиолчийн талаар ярихаасаа гадна дууныхын түүхийн талаар хамтдаа ярилцъя гэж бодож байна. Шагдар Сүрэнгийн Гүр Азар маань 1955 оны хаврын тэргүүн сард за Дорногов Алтан ширээ сумын заг өнгөт ногоо толгоо гэдэг газар их хэд сумын уугуул Шагдар Сүрэнгийн гэр бүлд ганц хүүн олон мэндэлсэн. Ганц хүүтэй айлын ганц хүүн охин шүү дээ. Үгүй ганц хүүн олж мэндэлсэн. Охтуутай айл юм уу? Үгүй ерөөсөө айлын ганц хүүхэд гэсэн үг. Харин тийм ганц хүүн юм байна. Айлын ганц хүүн, айлын ганц хүүхэд гэсэн үг байхгүй юу? Тийм байна. Тэгээ аав ээжийн бол мэдээж хамаг ачааг нь өөртөө аав ээжийнх нь амин хүүхдлээсэн гэсэн үг. Мэдээж өмнө нь бол бас
хоёр охин төрөх байсан боловч эндсэн байлээ. Тэгээд үүнтэй холбоотойгоор сүүлд нэг кино бас гаргаж исэн. Шар гэгээ гэд. Болилдоо шар гэгээ бүр эднийхтэй Шар гэгээ чин гүрэн азаргаан зохиолоор хийгдсэн кино байхгүй юу? тэгээд бас бодит амьдралдаа тодорхой хэмжээнд тийм яг зөв бодит амьдралтай тодорхой хэмжээнд холбогддог гэсэн. Тодорхой нөгөө санаагаа тэндээс аваад тэгээд бичиж дуусгасан байж тээ тий. Энд гэхдээ супер кино гэдэг байгаа шүү дээ. Айлын ганц хүү гэдэг чинь бас ямар байдгүй те. Хүн аав ээжтэй ямар эрхэм байдгүй. Хүний гар хүл хөргөчгүйхэн шиг хүн болох чимсан гэдэг бодол ямар байдгүй гэдэг үүднээс шар гэгээ кино манаас бүтчихсэн юм байлээ. За тэгээд цаашлаад ингээд ярих юм бол 1977 онд улсын багшийн их сургуулийг Монгол хэл уран зохиолын багш мэрэгчлэр дүүргэж ирсэн. 1970 оноос зохиол бүтээлээ бол төрөвж эхэлж исэн. 1977-оос 1979 онд Монголын зохиолчдын хороонд ажиллаж байсан. 1979 оноос Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд тасралтгүй ажилласан ийм эрхэм хүн байгаа. Тэтгэврийн хүртэл Монголын үндэсний олон нийтийн радио телевизээс тэтгэвртэй гарч исэн гэсэн үг. Тэгээ нэг салбарын хүмүүс шүү бид нар чинь. Тий, нэг салбарын хүмүүс гэсэн үг. Хэл мэдээллийн салбарын хүмүүс. Тийм шүү дээ. Бид нар нөгөө нэг наадмынх нь нөгөө хөтлөлт те. Тэр нөгөө нэг ялангуяа тэр хурдан морины тэр юуг нээлт мэлтийг уншиж байгаа. Тэр яг телевизээр ингээ хөтлөж байгаа. Ер нь бид нар телевиз л үздэг байсан. Одоо би жишээлбэл юунд очиагүй зөндөө удаж штэ. Яг юунд үлээ? Стадионд очиж үзээгүй удаж штэ. Тэгэхэд бид нар бол яг л ингээл телевизээр ингээ сонсоод үзэхэд гүрэг азаргаан л одоо тайлбараар л бид нар дандаа л сонсч байлаа штэ. Дэргэд байгаа юм шиг. Яг л ерөөсөө байнга л энэ хүнийг бодохоор яг л тэрл мэдрэмж явдаг штэ. Дуу хоолой нүртэл юм сэтгэл тоногсцсон тий. Бүр баг хүүхэд байхасаа л нөгөө моринд явдаг. Аав ээж нөгөө моринд явуулцдаг. Угаасаа өөрөө морины хүн байна. Тий, угаасаа морины хүүхэд гэсэн үг. Тэгээд моринд явуулцдаг. Тэр хоорондоо л ингээл янз янзын зохиол өөрөө ингээл амандаа бутнаал, уншаал, тэрнээсээ болж уйлаал, инээгээд жүжиглээл ингээ явж яадаг байсан гинэ. Нэг басандаа ингээд мөрөөдлийн ертөнцид өөрөө амьдардаг байсан. Харин эхлээд мөрөөдлөө бий болгосон юм шүү тий. Ингэснээрээ магадгүй утга уран зохиолд дурлах болсон шалтгаан нь энэ байж болох юм аа гэж өөрөө бас үзчихсэн юм байлээ. Тэгэд хичээл намын хувьд бол би сайн хүүхэд байгаагүй гэдгээ өөрөө бас хүлээн зөвшөөрдөг юм байлээ хэдийдээ ярилцсандаа. Өөрөө бол одоо яруу найраг одоо тэр уран зохиолын хичээлтэй бол мундаг гэсэн баг та. Мэдээж ярьж хэлэх хичээлтэй болол физик математик тэгээд бусад хичээлүүд нь бүгд ингээд нэг адилхан дүн тавих хэрэгтэй болохоор төвхтөл өгдөг гэсэн баг л та. За тэгээд окей. 1990 онд ардчилсан нийгэм байгуулагдсан. Ардчилсан нийгмийн чанга дуу хоолой бол мэдээж үеийн салбараас төлөөллүүд бол гарч ирж байсан шүү дээ тий. Энэ дунд бол ардчилсан үндсэн хуулийг баталцах үйлсэд бол гүр азаргаа хувь нэмрээ оруулж ирсэн хүмүүсийн нэг юм аа. Яах аргагүй бүр тод дуу нь олж ирсэн хүн болвол гүр азаргаа гэсэн үг. За түүний зохиол бүтээлээс нь би багахан хэмжээнд төрөвсөн бүтээлүүдийг та бүхэн дурдж өгье л доо. 1973 онд дугуй хэтэ наадам, 1978 онд цэргийн ар гэр жүжиг, 1983 онд хүний хань жүжиг, 1986 онд итгэл теле жүжиг, 1989 онд зургийн багш буюу нарны шувуу жүжиг, хаврын сүүл шар жүжиг, за 2001 онд надаар тоглосон хайр жүжиг, жаргах гэж дуралдаггүй жүжиг мөн 2001 онд гарсан байгаа. 2005 онд чамайгаа алдмааргүй байна жүжиг, 1993 онд Сэрүүн зүүд шөнийн сүдэр жүжигийн зохиолоор Монголын зохиолчдын ивэлийн шагналыг болол хүртэж байсан ба 2004 онд Жаргаагүй нар эмгэнэлт жүжигийн зохиолоор харин Алтан өдөр шагналыг хүртэж байсан. 1989 онд Элдэв зураг жүжиг, 2024 онд бидний түрүүхэн ярьсан Шар гэгээ уран сайхны кино, 2025 онд Галбангаа уран сайхны кино. Галбангаа бас. За ингээд цаашлаад 1975 онд Их бүрдийн домог, 1976 онд Хүний амь. Одоо энэ нэг хэсэндээ би цаашлаад энэ ярьж байгаа юмнууд нь бол юу байгаа? Тайз дэлгэцийн бас олон 10 бүтээлд дүрээ мөнхөлж исэн баггүй юу? Гүр азаргаа. Юу лээ? Ямар кинонууд дээр нэр харагдаг. Би одоо хэлэх гээд. За. 75 онд буюу 1975 онд Их бүрдийн домог. За. 1976 онд Хүний амь гэдэг кино. Хүний амь аа. Хүний амьд чинь бүр гол дүрдэн тоглодог шүү дээ. Тэгдэг санагдаж байна тий. Тэгэнгүүт тэр чинь жоохон бүтлгөө асуудалтай нэг хөөрхөн амьд нэг амьдралаа хөлөө олох гол явж байгаа л нэг асуудалд ороод ингээд шороо оронгоор ороод ингээд явдаг шүү дээ. Тэгээд Хүний амь гэдэг кино 1976 онд гараад гүр азаргаан аав нь өөрөө манаач хүн байсан юм байна л да.
Яг 76 онд кинотеатраар ингээд нөгөө хүний аим кино гарна ингээд ийм гарнаа гэл ингээд ингэсэн чинь баахан хүүхдүүд ингээд баахан оюутнууд ингээд бүр шавцсан гинэ. Оюутны театраар ингээд кинод гарнаа гэсэн чинь. Тэгэхээр аав нь ороод үзэх гэсэн чинь үнэхээр нөгөө багтах зай байхгүй. Аав нь бол тийм дугуй, намуухан, тайван хүн л юм байна л да. Тэгээ ерөөсөө зай байхгүй. Тэгсэн энд манай хүү тоглож байгаамаа. Манай хүү тоглож байгаа учраас ах нь өвгөө ах нь заавал орж үзэх хэрэгтэй байна гэд ингээд бүр ингээд чигсээр дуугүй хүн ч нөө. Тий орж үзсэн гинэ. Тэгээ тухайн үед бол манай аавд одоо хүн итгэсэн юм уу, итгээгүй юм уу, эсвэл өрөвдөөд оруулсан юм ямар ч гэсэн оруулсан гин. Тэгээд тэр зунаа ингээд амархаар нутагтаа очичлээ. Тэгээ нутагтаа мэдээж гүр азар очиод ингээд нь аав нь бол ингэжсэн юм байна. За миний хүү аавд хойр орох ингээд өдрийн хоол авчирч өгч байгаа. Чи миний өдрийн хоолыг зөөж байгаарэ гэжсэн гинэ. За. Тэгэл нөгөө хэд хоног ингээл өдрийн хоолыг зөөгөл ингэсэн чинь манай чинь пүүдгийн гадаа нөгөө баахан хүмүүс цонхон дээр нь шаваад мөн байна биш ээ үгүй мөн байна гэл ингээ бөөн болонгот нь аав нь гардаг байсан гинэ. Аав нь гарахтаа та нар хоолд яах гээд байгаа энэ одоо пүүдэг нураачих гээд ямар сони та нар манар гэл ингээ бөөн болдог байсан гин. Нэг өсөндөө тэгж байгаа нь миний мөн хөгшөө аав хүүгээрээ бахархаад байгаа юм байна. Өнгөрөөд байгаа нэг бас нэг илэрсэн байсан гэж нэг ярьсан байт юм байлээ. Хөөрхийн те. Нэ тэгээд тэгэхээр аавынхан бас бахархлыг нь төрүүлж исэн нэг зүйл нь 1976 онд Хүний аим гэдэг кинонд тоглож исэн бас нэг хэсэг нагаад байгаа юм байлаа. За 1978 онд бол Тэнгэрийн муухай харилдаг, 1979 онд Хаалгаа, 1980 онд Өнөр бүл, 1985 онд Гэрлэлтийн даатгал, 1991 онд Амин мөр, 2009 онд Төрийн дайсан уран сайхны кинонуудад туслах болон гол дүрүүдийг бүтээж байсан бас чамгүй жүжигчин гэдэг байгаа шүү. Тийм байна. Гэхдээ айгүй сонио олон талт юм байна те. Би ч одоо шүлэг яруу найраг тэр юу одоо телевизийн хөтлөлтөөр нь бол одоо мэдээд штэ хийдэнэ. Тэгсэн чинь дуунууд бол байдаг угаасаа мэдэн тэрийг. Тэгэнгүүт дээрэс нь бас жүжигүүд зохиосон зохиолыг бичсэн байна. Маш олон жүжигчин кинонууд бичсэн байна. За тэгээ бүр өөрөө кинонд тоглолцсон байна штэ. За ер нь нэлээ олон талтай шүү. Манай очроо юм уу да бараг. Үгүй би хаан ч хөрөхгүй штэ. Хөлийн жигчийн өрөөнд ч хөрөхгүй. Юусаал хүн байгаа байхгүй тийм байна харин тийм байна. За ингээд цаашлаад түүний оюун санааны зохиолыг одоо үнэлээд 1993 онд Монголын зохиолчдын эвлэлийн шагнал, 2004 онд Алтан үд шагнал, 2005 онд Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн цал тэмдэг. За энийг сайн санаад аваарай. 2005 он. Энэ шагнал бол түнд асар үнэтэй олдсон шагнал. За. Түүнийг хүний амьдрал чинь ингээд уналт босолттой байдаг штеп. Тэгвэл маш хүчтэй бүдэрч унсныхан дараа босгосон шагнал бол Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн гэдэг шагнал. За. За үүний дараа үүнийг бол өргөлжлүүлээд хэдүүл ярина. 2013 онд намдгийн нэрэмжит шагнал, 2022 онд. За энэ бол бидний мэдэх би монголоороо гойдог. Би монголтойгоо адилхан Монголын үнэртэй салхи гэх мэт дуунуудад нь Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Монгол улсын төрийн шагнал хүртээсэн. Тэгэхээр энэ эрхэм хүний маань дуун хүртэл төрийн шагнал хүртчихсэн байгаа гэсэн үг. Бүтээлд олгосон шагнал нь. Бүтээлд нь олгосон шагнал байгаа байхгүй юу? Би монголоороо гойдог, би монголтойгоо адилхан Монголын үнэртэй салхи гэсэн уран бүтээлүүд байгаа. За тэгээд маш олон дуунууд байгаа л да. Тэр дуундаас би өөрөө энэ хүний бүтээл хийсэн юм уу гэж бодсон нэг дуу байгаа. За. Тэр болохоор түрүү би одоо нөгөө дууд хоёроор нэг дуулах гал хийсэн шүү дээ. Хоёр одоо тийм бараг тэр ингээд яг зохиосон дуунуудын дуулах гэсэн чи дандаа нөгөө гүр азаргаа бол юм бүр дээд төвшнээ юм нэг мэрэгжлийн хүмүүсээр дуулах. Араа өөр. За энгийн би ингээд нэг дуулчхааргүй бас нэг гоё дуунуудыг дандаа зохиосон байл шүү. Тийм байлээ. Би энэ дуу гэхдээ яг мөн биш гэдэгт нь эргэлзэжсэн дуу бол Фризен хамтлагийн миний нулимсыг салхи арчиндаа гэдэг дуу байсан байхгүй. Тэгвэл энэ дууны зохиолч нь гүр азаргаа байсан юм лээ шүү. Харин тийм гэж юм те. Тий. Чөтөржингөө балбаад бараагүй өөр. За тэгээ хамгийн сүүлд бол сүүлийн хэдэн жилүүдэд гүр азаргаа өөрөө хүнд өвчтөй нэлээд тэмцэлдэжсэн. Тэгээд эдгэрчлээ гэж ирээд харамсалтай нь хүнд өвчнөөрөө бол таалалд өгсөн байгаа. Тэгээд яг энэ үедээ нулимс унахаа нүднээс асуудаггүй гэсэн сүүлчийн номоо бол бичиж гаргаж байсан юм аа. Би найруулагч маань тэр цагаан номыг харуулад өгөөсэй гэж хүсэж байна. Энэ номыг би хайгаад олоогүй.
Би энэ номыг уншихыг маш их хүссэн. Би бүр 7 хоног хайлт хийсэн байхгүй юу? Тал талаас хайлт хийлээ, номын сангуудаар хайлаа. Бүр ном цуглуулдаг хүмүүсээс хүртэл асууж үзлээ. Харамсалтай нь энэ ном цөөхөн хувь хэвлэгдсэн учраас байгаагүй. Хэрвээ сонсож байгаа, үзэж байгаа үзэгчид маань гүр азаргай нулимс унахаа нүднээс асуухгүй гэдэг ном нь байдаг болвол зарж болно. Эсвэл надад төр зээлдүүлээд уншаад би буцаага танд өгч болно шүү. Чам түрээслэхөө. Тийм, түрээсэлж болно шүү. Түрээслэрээ гэж хүсэж байгаа шүү. Нөгөө зарын чанартай юм зэр яри гэдэг шиг нэг юм болсон. Унахаа нүднээс асуудаггүй л дээ тий. Тэгээ өөрийнхөө амьдралын талаар ярьсан тэр зүйлүүдийн талаар. Тэр түрүүний нэг жүжигийнх нь нэр бас Йонк хийлээ штэ. Хүн жарах гэж дурлдаггүй гэдэг. Тий, наадах чинь бас Тэр бас зүрх рүү Йонк гэж амар байгааз тий. Дурлах одоо шалтгаан чинь бол жаргал биш энэ төр гэж штэ бас тий. Яа за окей. Өгшөө тэгээд За одоо бид дуу руугаа яг орох гэж байна. Дууныхын түүх рүү орох гэж байна. за дуу нь болохоор манай Ариуна дуучны дуулсан одоо Жимин байвал жаргалтай гэж бидэнд бол олонд хүрсэн. Гэхдээ янз бүрийн cover-ууд бол байд юм бэлээ тий. Олон хүн дуусан байд юм бэлээ. Бас энийг гитар дээр битэрийг дуул гэдэг одоо Тэр би бол барахгүй лээ. Ариуна гэж нөгөө гэдэг тэр мөрийг ихлүүлээд битэр бараагүй ерөөсөө. Хоёр оролдоол сүлдээ шантраал. За ингээд би та бүхэнд яг дууныхын түүхийг ярьж өгье. 1990 он эхлээд ер нь 90 оны дунд нэг хэсэгт гүр азаргай нилээн жоохон хэцүүхэн байдалтай байсан юм байна. Кино хийх гээ дампуураад мөнгө төгрөггүй болоод мөнгөө хөлтүүлээд тэгээд нөгөө гадагшаа киногоо гаргаад улсаа санхүүжүүлнэ одоо нөгөө ингэнэ тэгнэ гэжээс одоо нэг яг санхүүжүүлнэ гэжсэн хүмүүс нь одоо байхгүй болоод түүнээсээ болоод үр зээл нь баригдаад байраа ингэж байхгүй болгоод за тэгээд санамсаргүй байдлаар цагдаа дээр очиагаа үгээсээ болоод цагдаад ингэж баригдаад түүндээ 4-5 хоног ингэж шоронд өнгөрөөдөг ч юм уу те ер нь нэлээд уналттай үеуд байсан юм байна хэдэн жил 3-4 жил тэгээд үүний дараа бол мэдээж ээжийнх нь бие муудаж таарсан. Аавынх нь энэ бол аав нь бол нэлээд өмнө 10-аад жилийн өмнө ээжийг нь өнгөрөхөөс 10-аад жилийн өмнө бол өнгөрсөн юм байлээ. 1999 оны 100 ээж нь бие муутай ахта ингэж ийсэн юм байна. Хүүдээ 100 миний хүү би чиний ингэ нөгөө морь тайлбарлахыг л нэг сонсчмоор ах гэдэг байсан гинэ. Тэгээд тэр үед чинь болоо нөгөө телевизээсээ гарсан байсан. Хүн чинь ер нь өөрийнх нь хайртай зүйлдээ ингээд хэр халдахыг хүсдэггүй юм байна гинэ. Тийм ч учраас би нөгөө нэг жоохон хэцүүхэн байгаа учраас хүн амт мөнгө нэхэ телевизээр иргэдэд миний нөгөө тэр их хүндэлж хайрладаг гэрийг маань одоо муухай энергитэй болгоод муу нэртэй болгоч үдэ гэсэндээ түр ажилласаа холтсон байсан юм байна. Хөрхий. Тэгээд за ээжийнхэн хүслийг биелүүлчих юмсан гэд морь тайлбарлахаар болжээ. Тухайн үеийн телевизийн удирдлагууд дээр очиод нэг удирдлага дээр нь очиод ингээд би ингээд морь тайлбарлах гэсэн юм аа. Би бүх насыг тайлбарлахгүй. Би ганцхан даагыг тайлбарлчихъя гэсэн гинэ. Тэгсэн чинь даагыг гой тайлбарладаг шүү дээ. Тийм тэгсэн чинь нөгөө орсон хүн маань болохоор ууралсан гинэ. Үгүй юу яриад байгаа юм өстой тийм байхгүй. Чи одоо нэр төр олох гэхээр л ирж яах юм ямар хайшин ингээл ууралсан юм байна. Тэгэл тэгэнгүүт нь засгийн газрын шадар сайд тухайн үед Пүрүд орж гэдэг хүн байсан юм байна. Тэр хүн маань бол наадмын комиссагаа гэсэн үг шүү дээ. Тэр хүн дээр очиод за ингээд би ингээд морь тайлбарлах гэсэн юм аа. Би зөвхөн даагаль тайлбарланаа ингээд ингэх гэсэн юм аа гэд ингэсэн чинь юу яасан юм бэ? Бичиг хийгээд явуулсан юм байна. Үндэсний телевиз рүү. За ингээд дааган насныг нэг одоо тайлбарлуулаа л гэж явуулчихгүй юу. Тэгэл тайлбарлсан нөгөөдгөө ингээд монтажлаа сууж исэн чинь нөгөө хүн чи яасан том ярьдیں۔ Өстой нэрээ үгүй мүггүй чамааг ингэхгүйгээр бүр уг нь манай хүн бол нилээн гойсон юм байна. Гүй би зөвхөн энэ насыг л тайлбарлана. Гүй би ингээ мөнгө төгрөг юусэн авахгүй зөвхөн тайлбарлаа л ингээ болоо энийг л ингээ гаргачих гэсэн чинь үгүй гэд уйлуулад гаргаж ирсэн гинэ. Хөөрхий дөө. Аль хэдийн уншсан юм те. Тийм, монтажлаа сууж яхад нь уйлуулад ингээ телевизийн хаалгаар гаргаж ирсэн гинэ. Тэгээд тухайн үед бол ингээд уйлаад гарсан ч гэсэндээ би тэр хүнд гомдож байгаагүй. Түүнээс хойш нэг юм уу хоёрч байх бараг нэг баяр ёслолын арга хэмжээг нь тэр хүний тухай түүнтэй холбоотой нэг чухал арга хэмжээг нь бол би ингээл хөтлөөл явж л байсан. Гэхдээ би тухайн үед бол гомдоогүй гэл ингээд ярьжсэн. Хүний нэрээ эргэж уулзна гэдэг ийм амар нүүр байдаг те. Нэ одоо ч гэсэндээ ингээд тааралдаал ингээд заа гэл ингээд явдаг. Тэгээ тухайн үеийнхэн юмыг бол яадаггүй. Гэхдээ чи
намайг айгу муухагаар хэлжсэн гэдэг аахгүй. Чи нэр төр олох гэж л ингээд буцаж ирлээ. Чи нэр төр олохоор л ингээд болохоор буцаж ингэж ирдэг мэрдэг гэл ингээд хөрхэн амтныг уйлалал гаргаж исэн байна. Яг харамсалтай нээжийн хүслийг биелүүлж чадаагүй гэсэн үг. Өө ямар харамсалтай юм бэ. Тийм тэгээд яг иймэрхүү үйл явдал болж исэн юм байлээ. Тэгээд яг тэр яриа нь ингээ морь тайлбарлах юмсан гэдэг яриа нь бүр том тухайн үеийн үндсэн телевизийн жаргал даргад хүрээд жаргал дарга нь дуудаж уулзаад чи хизээч хамаагүй ирээ гэд бас хожим нь хэлжсэн юм байлээ. Хизээч хамаагүй ир чамайг халж малаагүй шүү дээ. Чи хизээч хамаагүй хурж ирээ дуртай ажиллаа хий гэж бас урилга зарлагтайгаар бол буцаж ажилдаа орж ирсэн. За эртгийн хэлчи. Гинт нэг өдөр Эрка нэгэ те байхгүй байж ижсэн. Хөөе нэг өглөөний нэвтрүүлэг хөтөлчээ гэд хүрээдрүүл хөтлүүлээрээ чи. Тэгэд энэ үед хэлж байгаа аахгүй юу? Манай хүн ажлаа маш их сандаг гинэ. Яг одоо Эркагийн хэлж байгаа ачлаа. Олон жил болцсон бол хүн ажиллаа маш их сандаг. Би одоо нэг хэд 3 4 жил ингээ ажиллаа хийхгүй суухтаа бүр зурагт хараад уйлдаг байсан. Яг тэгнэ баха. Гэхдээ би хүнд муу санаж чадаагүй учраас тэр хүнд бол би гомдоогүй. Гэхдээ би нэг зүйл бодож исэн юу вэ гэхээр би заавал ажилдаа буцаж ороод би заавал эндээсээ гавьяат авна гэж би өөртөө зориггүй гэж тэгээд баг уйлаад ингэж гарч исэн гэж ярьж исэн юм байлээ. Тэгээд цаашлаад ер нь бол мэдээж нөгөө уналттай босолттой ийм асуудлууд байгаа. Байраа хүртэл ингээд тавиад тууцсан байгаа хүн чинь эхлэлгүүрийн хажуудалд ингээд түрээсээр байр түрээслээд суудаг байж л те. Тэгээд тэр үед нь ээж нь зайлвал нас орчиж. Тэгсэн байрны түрээслэгч нь бас нилээн болж исэн юм байна. Үнэхээр гомдмоор үйл явдал тэр үед нь болж исэн юу вэ гэхээр та нар өстө нэрэ байранд хүн амтан хүллээ. Хэлсэнгүү өстө муухай зугаагаар нь дуудаад бөө юм болж исэн бэ. Бүр байрны түрээслэгчээс нууцаар ээжигээ оршуулж исэн гинэ. Тэгээ ээжийн ажил явдлын дараагаас 2 хоногийн дараа сүсгтэлтэй те тэр ийм мухарс юм байгаа шүү дээ. 2 хоногийн дараа хувцас аваад байрнаасаа ер нь бол тэгээ хөөгдөд гарч исэн. Бас тийм хэцүү юм туулсан хүн байна. Тий. Ер нь бол амьдрал нь яг ингэж дартан бол байгаагүй. Аргагүй л те нөгөө манай нөгөө төрийн одоо энэ үндсэн телевизийн яг төрийн өмчт гэдэг утгаараа бас цалин хөлсөн бас тийм хангалтайч байдаг бол бахал та. Олон жил ажилласан ч гэсэн те нэг юм амьдралд нөөцлөх боломж бас бүрддэггүй ч юм уу те. Дараа нь ингээд эрсдэлтэй алхам хийж ээж одоо амьдрал нь арай дэше гарах боломж нь бүрддэг байсан бол тэр эрсдэл нь өөрөө эсэргээрээ эргэцэн бол тэгэл бас хөвгtöөл байна л да. Тийм байна. За тэгээд тийм үйл явдал болж байгаа. 1999 онд ээж нь ингээд өнгөрчихөж байгаа гэсэн үг байхгүй юу? Үүнээс өмнө гүр азар ганцхан дуутай байсан гинэ. Тийм үү? За 99 оноос өмнө ганцхан дуутай байж. Тийм бүр ганцхан дуутай байсан гэсэн үг байхгүй юу? Тэр дуу нь бол бас бид нар ерөнхийдөө бол мэднэ. Та хоёроор бас л нэг дуулах гэдээсэн дуу да. Эх орны дуу юу? Үгүй хайрын тухай дуу. Хайрын тухай. Өө ямар амир. Ямар дуу байлаа. Үгүй ер нь зөндөө хайрын тухай дуу байлаа. Гэтэ эх орны дуунууд нь айгүй алдартай байлаа шүү дээ. Тэр нөгөө хиний жавхлангийн дуулдаг гомгцэн хэрэг. Тэр бол хүмүүс доор нь бол үрсэн номер 1 дуу мó гэсэн комент бол битүү хүрдэг. Аргагүй л дээ. Энэ дууг нь яг нөгөө аялал бас мэднэ л дээ. Санаан дэлхэн хань гэдэг дуу байхгүй юу? Тийш дээ. Хайраараа наач. Тий энийг энэ дуу ерөөсөө юм ганцхан юм дуутай байсан байл да. Дууны шүлэгтэй байсан юм байна. Тийш тийм айгүй эртний дуу тий. Тийм үнэ. Тэгсэн 1999 онд эдгээр үйл явдал болсны дараа яг ингээд чемодантай хувцас аваад ингээд явж байхдаа хамгийн түрүүнд орж ирсэн мөрт нь бол тэр бидний одоо ярих гэж байгаа ижимэн дэргэд байвал жаргалтай гэдэг дууны эхний хэдэн мөртүүд нь орж ирсэн гэсэн. Одоо наа чинь ингээд бүр ингэж байгаа байхгүй нөө. Амьдрал нь бүр хэцүү болцсон. Юучгүй байна. Гэтэ юучгүй байсан ч гэсэн ээж минь ядаж хажууд нь байсан бол үнэхээр жаргалтай байх байсан гэх те. Яг өөрийнхөө амаар ярьсан ийм яриа хүртэл байдаг. Байдаг юм уу те. Хүн ер нь алдахаар хүн ер нь бүтлгүүтгэхээр бүх юм бүтлгүүд тийм байна гинэ. Ажил нь бүтлгүүд нь ингээл эргэн тойрондох хийх гэж байгаа өмнө бүтлгүүд нь үгүй энэ бүтлгүүдэл дунд ядахтай ээж минь ирүүл байхгүй яавдаа гэж би хүртэл бодож ингээд толгоогоо зохиж уйлж исэн үе байсан. Харин хүн бүтэлтэй явахлаар бүх юм бүтэлтэй байдаг гинэ. Найс нөхөд олонтой эргэн тойрны үгүй бүр ханаас нь ч гэсэндээ аятайхан ханиачаад байдаг. Хүн бүтлгүй байхлаар ханиахтай хүртэл буруу олоогоор ханиагаад байдаг гэж байгаа байхгүй юу? Тэгээд ингэхлээр хүний амьдрал гэдэг чинь үнэхээр сони юм а гэдгийг бас өөрөө дурсан ярьсан байт юм байлээ. Тэгээд яг бүтлгүү тэр жилүүдэд бол хүний зан чанар, мөнгөний ямар амар хүчтэй, хүчгүйг би яг тухайн үед л ойлгож байсан гэдэг юм байлээ.
Тэгэхээр тэр үед бас хүний сайн зан чанарыг харж байгаа, өөрөөс нүүр буруулж байгаа хүмүүсийг ч гэсэндээ харж байгаа гэсэн. Тэгэд иймэрхүү явдлууд бол түнд тохиолдсны дараа яг энэ дууг бол бүтээж гаргаж ирж Угаасаа байсан тэр гэсэн. мөр зүр найхтар юм байна тий. Дутуутай хатуутай хорвоод энэ төр гэсэн биз дээ бас. Тэгээд үүнээс өмнө бол нэгэн дууны шүлэгтэй байсан шүү дээ тий. Үүнээс хойш одоо бол 200 гаруй дууны шүлэгтэй. Угаасаа нэлээд давцсан байгаа хаа одоо. Тийм байна. За тэгээд энэ дотроос 40 давсан нь зөвхөн ээжийн тухай дуу байдаг. Оо бүрүү. Баах ээжийн тухай доо тийм л юм байна. Тэхил юм байна л да бодоод үзэхээр тий. Тийм байна, тийм. Тэгээ сэтгүүлч асууж л да. Та ингээл ээжийн тухай дуу мó, эх орны тухай дуу гэл ингээл айгүй их бичдэг. Ер нь ингээд хана гэж байдгүй. Эсвэл ингэнгээр ингээд бицээрэн байгаад залхна гэж байдгүй гэж асуусан чинь нэг зөөлхөн инээмсэглэснээр тэгж хариулж байгаа. Гүй яах вэ? Зохиолчид өөрөө өөрсдийнхоороо бичгэлтэй. Би энэгээрээ л биччихье. Хүн ээжийн тухай сэдвээс, эх орны тухай сэдвээс уйдн, залхна, ханана болчлоо гэж хизээж боддгоо маа гэжсэн. Тэгээ энэ хүний маань мэдээж яг тийм уналттай үеийн дараа сэргсэн үед нь хамгийн ихэнд бичсэн дуу нь ээжийн тухай дуу байсан. Харин амьсгал тасархаасаа өмнө хамгийн сүүлд бичсэн дуу ч гэсэн ээжийн тухай дуу. Яг тухайн үед ингээд амьдрал супер. хэцүү байх үед нөгөө нэг яг ээжигээ бодоод ээж хажууд байвал жаргалтай гэдэг юу орж ирж байгаа шүү дээ тий. Тэг нөгөө яг ер нь бол яг хүний амьдралд яг ээжигээ бодонгод ингээд хүч орж ирдэг байхгүй. Ягаад ч юм тий. Нэг бодлоор дамжуулаад яг зүрхэнд ингээ хүч орж ирээд. Тэгээд нэг цаашаа наа урамшаад амьдрах юм гоё урам зориг орж ирдэг. Үнэ. Тэгээ үүний дараа ч гэсэндээ маш олон яриа ярилцлагууд байсан л да. Тэгээд би айлын ганц хүү гэдгээ ер нь байнга ярьдаг байхгүй юу? Тэгээд ганцаардлын талаар нэг ярьсан нэг хэсэг байсан. Түүнд юу гэж ярьсан бэ гэхээр аавыгаа 1987 онд өвчний улмаас алдчихсан. Тэгээд тэгтээ бараг 20 хоног шахуу аавыгаа сахижсэн гинэ. Тэгээд аавыгаа сахита гэдэг нэг өдөр шөнөгүй 20 хоног сахиж байгаа юм чинь бас ингээл нэг нурж унах гэж байгаа штэ. Тэр үед үгүй нэг архичин ч болтугай. Үгүй нэг тэнэмэл амтэн ч болтугай хамаагүй. Би таны дүү байна гэд ороод ирвэл ямар сайхан байх ёсон болоо гэж тухайн үед би бодож байсан. Айлын ганц шүү дээ тий. Айлын ганц. Тэгээд тэр үеэс хоошоогоо өөрийнхөө үр хүүхэдтэй загтаг нь миний хүү, миний охин за нэг биш. Гүр узраа өөрөө хэдэн хүүхэдтэй. 3 хүүхэдтэй ч юм уу ер нь олон хүүхэдтэй байгаараа л гэж таарлцсан хүн болгондоо загтаг байсан юм билээ. Очроо надад захиалаа. 5 ав байгаарай гэдэг. Яг яг наадах чи бас айгүй үнэн байхгүй. Одоо ингээд бид нар заримдаа амьдрал дээр ингээл ах トゥ нартай зарим нэг яг төрсэн янз янзын хүмүүс ингээл арх уугаал хэцүү тэгэл хэвээр бүр уур хөдлөл блоклол те бүр ингээ явдаг. Гэтэл яг бас сайн талаас нь харуул бас юм байгалах. Ер нь хүн хүнээрээ л дутдаг гэж би бодоод байна. Тий, наач айгүй үнэ те. Яг нэг бас манайх ч тийм олоолаа биш. Дээр би доороо ганц л дутдаг байхгүй. Тэгээд яг аамаа нэгэл өнгөрөхөд бас яг тэр мэдрэмж байдаг юм билээ угаасаа. Тэгэл хоосон болчт юм билээ. Бүтэн 4 хүний нэг нь ингээ алгуулж байгаа болохоор айгүй өгөөл юм билээ. Хоосон оргиол. Наач яг айгүй янг гэл орж байгаа хөөх те. Архичин байсан ч хамаагүй те. Би дүүчин байна гэж ороод ирвэл би магнагаа харахад баярлах байсан да гэж ярьж ирсэн. Гэтэ тэгэж орж ирээгүй л те. Тэгээд ер нь бол ээжийн тухай маш олон зүйл ярьдаг штэ. Тэгээд нэг ээжийн тухай нэг түүх ярьсныг нь би ингээд сонсоод юурсан мартаагүй байхгүй юу. Тэрэнд юу гэжсэн бэ гэхээр өнөө маргаашгүй болцсон ер нь өвчтөө ээж нь ингээд эрхээ эргүүлээд ир гарцсан ээж нь ингээд эрхээ эргүүлээд байжсэн гинэ. Энэ болохоор өөрийнхөө ээж биш шүү. Өөр түүхийн талаар ярьж байгаа. Тэгээд эрхээ эргүүлж байж байгаад ингээд эрхээ газар унгацсан гинэ. Тэнж хүүхдүүд нь гаранд нь эрхээ авч өгөөд ээжээ та эрхээгээ унгаачлаа гэсэн чинь ээж нь тэгсэн гинэ. Ээж нь эрхээ имэрх байтугай ээжигээ санахаа боллоо гэж хэлээд амьсгал татсан гэсэн. Өө хөөрхий. Тэгээ үүнээс юу гэж ярьж байгаа вэ гэхээр хүн нас сахих тусмаа ээжигээ бүр илүү ихээр санд юм байна гинэ. Харин тэг. Бага залуудаа бол нэг их сандгүй бол нас сахих тусмаа бүр илүү их санд юм байна. Бүр амьсгаагаа татах хамгийн сүүлийн мөч хүртлээ ээжигээ л хүн санд юм байна гэж ярьсан байт юм байлээ. Тэгээд хамгийн их айдасгүй юу гэж та юунаас хамгийн их одоо юм humнаас айн штэ хүн. Тэгээд чинь би ингээ харанхуугаас ингээл яг ингээ чимээ мэмэтэй хаад ингээл айдаг майдаг гэл ингээл ярьж байгаа. Та тэгвэл хизээ хамгийн их жаргалтай байдаг вэ гэсэн чи
тэр их харанхуу чимээтэй те тэгээ бороо мороо орсон тийм амар одоо нөгөө янда мандаа ингээл дугарч мугаал юм байгаа штэ. Тийм үед ээжийнхээ ингэрлүү шигдээд хөвтөж хахад хамгийн айдсгүй байдаг гинэ. Бараг л чөтгөр мангас нь хааны над дээр хүрээд үзэлцээ гэх хэмжээний зөрөгтэй болдог гинэ. Ээжийнхээ ингэрт байгаа хүүхэд бол юунаас ч айдаггүй гэдэг зүйлээс хэлсэн байлээ. Тэнгүү бас цаашлаад ингэж ярьсан байгаа. Хүн өөрийнхөө хүүхдээс өөрийгөө хайдаг. Аатайгаа ажиллах юм уу, ээжтэйг ажиллах юм уу, аавынх нь нүдэг дөрөөс юм байна, ээжийнх нь хамраг дөрөөс юм байна гэж ярьдаг бол хүн хүүхдийн хүүхдээс эцэг гэхээ хайдаг гинэ. Манай ээжтэй ажиллах юм уу гэлөө. Харин тийм байна те. Манай аавтай ажиллах гэж ярьдаг гин. Тэгэхээр хүн нас ахих тусмаа тэгж их ижи аавыгаа сандгаа гэсэн үг. Яг наа чинь бол яг үнэн шүү. Одоо би чинь нас ахиж штэ. Гэхдээ араа ахаагүй ер нь залуухан. Гэхдээ яг бүр ингээ 20 эдтэй байх үе бодох юм бол одоо ингээд ээжийг айгүй их ингээд боддог аахгүй. Тэгээ би чинь нэг бүр ингээ баг залуудаа яг наад түүхчин бүр ингээ сэтгэл дор бүр уйлчих гал байгаа юм л да. Баг бүр залуу бүр жоохон 18 хүрээгүй 15 6 таахта ээжийг алдчихсан байхгүй. Тэгэл явж байгаа л анхны хүүхэдтэй болоод бас нэг айгүй хэцүү юм тохиолдсон юм а. Хүмүүс ингээ маргаа хүмүүст бүр айгүй их доромжлуулаад деталь яриад явах ингээл. Тэгээ хүүхдээ тэрвэл толгой дээр нь гар тавиал наршуулахгүй гээл хамгийн том хүүгээ тэрвэл маш олон хүмүүст ингээд оромжлуулчихж байгаа шүү дээ. Тэгээ хүүгээ тэрвэл ингээд явж байхдаа хүн яг л ээжигээ боддөг юм л. Тэгээ ээжигээ бодоод уйлаал те ингээд явж байгаа яг нэг хүч ороод ирж байгаа байхгүй те. Цаашаа ингээд амьдрах юм уран зориг гэл. Тэгэл тэр хүчээр ингээд урагшилж явсаар байгаа л өнөөдөр юу болсон. Тэгээ одоо сүүлийн үед ингээд ээжийн тухай юм ярингууд одоо ээжийн дуу кино мэнэ үзэнгүүл тэгэл хамгийн дөрөв би ингээ уйлал явчихдаг байхгүй. Тэгэхээр яг наад чи айгүй үнэн юмнууд хэлсэн байна. Яа. За ингээд хамтдаа Ижимэн байвал жаргалтай хэмээх дууны шүлэгтэй нэг бүрчлэн танилцахад бэлэн болсон байна. За нэг сайхан уншия тэ эхлэе те. Нэг гүнзгий амсгаа авчи. За. Зүүн уулын солонгон барууна татсан чи яхав те. Зүүдлээ зэрхэд минь миний ээжи дэргэд минь л байвал жаргалтай. Дутуутай, хатуутай хорвоод нь бүтэн жаргаагүй ч яах вэ? Дууны мөнхийн эхлэл шиг миний ээжи үрдээ харагдчихл байвал жаргалтай. Миний ээжи мөнхийн инрэл санаанд минь гийсэн саран ээжи. Миний ээжи мөнхийн үнэн наранд ганцаардах ертөнц. Миний ээжи өдөр өдрийн аашинд нь уйлж гунцсан ч яах вэ? Өмөлдсөн хушууга би ээждээ үнсүүлжил байвал жаргалтай. Миний ээжи мөнхийн инрэл санаанд минь гийсэн саран ээжи. Миний ээжи мөнхийн үнэн наранд ганцаардах ертөнц. Миний ээжи үүдэн 3 сараас нь нэгэн дутсан ч яах вэ? Үлгэрийн төгсгөл шиг миний ээжи үрдээл байвал жаргалтай. Миний ээжи мөнхийн инрэл санаанд минь гисэн саран ээжи. Миний ээжи мөнхийн үнэн наранд ганцаардах ертөнц. Миний ээжи мөнхийн инрэл санаанд минь гисэн саран ээжи. Миний ээжи мөнхийн үнэн наранд ганцаардах ертөнц. Миний ээжи дуучин Монгол улсын гавьяа жүжигчин Ариуна аяэг төрийн сойрхолд урлагийн гавьяа зүтгэлтэн балхачав. Төрийн шагналд Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн зохиолч, сэтгүүлч Шагдар Сүрэнгийн гүр бацар. Мөнхийн үнэ санаанд минь гийсэн саран ээжи. Миний ээжи мөнхийн үнэ наранд ганцаардах ертөнц. Миний ээжи. Улан дуугийн тавиад нэг сонсох боломж өгдөг бол тий. Гэтэ манай Эрка бас гоё дуулж штэ тий. Үгүй яах гоё халуус. Тэг яг хүн бас ингээд хүний амьдрал
одоо би одоо бас яг ингэж мөрөөддөг аахгүй миний мөрөөдөл болохоор энэ гайхалтай хүн шиг тийм ээ ингэж гоё бас амьдраад те энэ амьдралаас нь бас ингээд маш олон хүмүүс сургамж аваад одоо чинь өнөөдөр ингээд гүр 6 түүхийг ярихад маш олон сургамж авч штт те олон бас залуучуудад юм ойлгох гэж бодож байна. Яг л нэг ийм л байхыг хүсдэг дээ ер нь те. Нэг хийх юм бас хүсээд байхгүй штэ. Тийм. Хүн тэгээд яг мэдээж амжилт олно, алтна, бүдрэн. Тэгээ энэ бүхэнд хамгийн түрүүнд үзүүлэхийг хүсдэг хүн, харуулахыг хүсдэг хүн болвол ээж байгаа. Би түрүүн хэлсэн штэ. 2005 онд Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн цол тэмдэг түүнийг босгож ирсэн шагнал болсон гэд. Тэр энэ шагналынхаа талаар юу гэж ярьсан бэ гэхээр энэ шагнал надад маш үнэтэй орж ирсэн, олдож ирсэн. Надад ирсэн шагнал бол энэ шагнал юм аа гэж ярьсан. Тэгээ тэр шагналаа бариад нөгөө нэг морь тайлбарлуулж чадаагүй хүн рүүгээ бүр бариад орсон гэсэн. Ах нь гавьяа тавчлаа штэ. Бас эр хүн байна даа бас. Баяр хүргэе гэж нөгөөх нь үлдсэн гэжсэн. Тэгээд яг ингээл төрийн шагнал аваад ингээл буудсан штэ. Шатаар буудан штэ. Шатаар буудан штэ гэхээр би нөгөө бууддсан болов уу. Ордны шатаар буугаал ингээд бүр өөрөө яриад байхгүй. Ордны шатаар буугаал ингээд би баруун доор байгаа сэтгүүлчдийг харсан. Гэхдээ түүний оронд аав ээжигээ байгаасаа гэж харсан. Нөө хөөрхийдэ нэр тэглгүй байх. Хүн ер нь одоо ингээд айгүйх юу яадаг юм бэлээ ингээд төсөөлж бодоод байдаг юм бэлээ. Жишээ нь одоо ингээд айгүйх төсөөлж боддог байхгүй нэг. Одоо жишээ нь би хүүхдүүдээ ингээд хараад хүүхдүүдээ эрхлүүлнэ шүү дээ. Манай хүүхдүүдийг өөр хүмүүс ингээд эрхлүүлнэ. Гэхдээ яг миний ингээд тархинд ингээд төсөөлөд ингээд бас жоохон уйлах гэдэг юм болонгод юу байхгүй. Гэхдээ манай ээж минь байсан бол одоо яаж эрхлүүлж байгаа вэ гэдэг. Бүр ингээд бүр үнэхээр бүр гайхалтай бүр ингээд чин сэтгэлээсээ эрхлүүлж байгаа хүүхдүүд юм те. Тэрийг би ингээд яг төсөөлж бас боддог байхгүй. Тэг хүн яг тэгж төсөөлдөг юм лээ. За өнөөдөр бас их хүн болгоны зүрхэнд байдаг дуу. Тэгээд энэ дууны тухай түүхийг хуваалцсанд заяада баярлалаа. Зөвхөн дууны тухай түүх байсангүй өнөөдөр бас бидний дунд байсан нэгэн мундаг одоо бидний зүрхэнд нутагчсан маш олон дуунуудыг бичсэн шүлэг. За тэр хөтлөлтийг нь бол одоо ярих юм байхгүй. Тэр одоо ямар уран тансаг яруу ярьдаг үлээ те. Хүнд ингэж би бүр тэр нэг юуны манай хөлбөмбөгийн тайлбарлагч Балжин Ямгуутай ярилцсан тэр нэг ярилцлагыг үзээд би бүр саваад унтсан. Тэр хоёрын ярьж байгаа нэг орчуулга гэдэг. Зимбабwe орчуулгын тухай сонсоод би бүр саваад унтсан. Тэгээд ямар гоё хөгжилтэй хүн бэ те. Тэгээд нөгөө нэг дааж авсан юм аваад гарна гэдэг шиг те. Гүнхээр 20 минутын юм яриаг нь орчуулах та заяа. Дундуур шүлгэлсэн гэж. Харин тий. Хүүд ямар дэлхийн юм яасмаасан гэсэн чинь за гөрөөзраа наад хүн чинь бол шүлэгч биш байгаа шүү. Араа жоохон уран зохиолын хэтрүүлэлт байгаад байна шүү дээ. Чи бол яг яваад байна шүү гэдэг. Би бол одоо айгүй бахархаж штэ энэ хүнээр. Одоо ингээ би өөрөө радиогийн салбарт ингээл шинээр орж ил бас шин деливер бас суралцсан явж байна те. А тэнгүүд энэ гайхалтай бахархмын хүн чинь бас энэ салбарын яг нэг салбарын хүн байсан байгаа байхгүй. Тий харин тийм байгааз. Яа тэгтээ одоо гоё юм аа. Нэг зүйлийг моринд явж байхдаа ингээд айгүй олон юм төсөөлдөг байсан гэдэг шүү дээ. Ер нь яг тийм байдаг юм шиг байлаа. Ер нь яг ганцаараа байж байхдаа ингээд би чинь тайзан дээр гарч ийн олон инээлгэж ийн те юм хөдөлж ийн энд ингээд хийгээгүй зүйлсүүд айгүй ингээд төсөөлдөг байхгүй ер нь бол. Тэгжээж тэрлэг бас тэр одоо ортж штэ. Ямар сэтгэл зүйтэй хүмүүс их юм дээ бас одоо те. Одоо болохоор би та эдэд бас нэг шүлгийг нь уншиж өгмөр санагдсан. Сая одоо өөрийнхөө ээжтэй зориулсан шүү дээ. Одоо болохоор өөрийнхөө үргэлжлэл зориулсан шүлэг нь байдаг байхгүй юу? Өөр хүүхэдтэй зориулсан. Өөр хүүхэдтэй зориулсан. Өөрөө 20 идэхэн гараад одоо нөгөө хүүхэдтэй болсон. Тэгээд том охиндоо зориулаад энэ шүлгийг тэрэлжсэн. Энэ шүлэг бол өртөө хүний сэтгэл гэдэг шүлэг байгаа. 20 хэдтэй зовлон үзээгүй залууч гэлээ. Хорвоод хүний л эцэг болохоороо өөр юм бэ лээ. Бүрийн хүл үдшээр бүү аялдаг боллоо. Айцыг нь аргадах гэж дууга зөөлөж, аясхын шөнөөр үлгэр хүртэл зохиож үзсэн шүү. Туурган цаана уйлвал айсан чихэнд дуун чанга. Торгон дээр бүдэрлэж түгшсэн сэтгэлд эдэн хатав. Уйлах энэх хоёрт нь санаа зууларч, унган сэвлгийг үнсгэд сансаа нэлхармаар жамыг дагаад өснө гэж бодгоос жаахан бүлээрхвэл зовлон санах нь илүү. Заяа түшээд торнин гэж бодхоос жаргалд эргэлцсэн нулимсэнд нь уйдах нь илүү. Өртөө хүний сэтгэл гэдэг үрд шууха тэнгэрт бүдрөхвэ гэж имээд юм бэ лээ. 20 хэдтэй зовлон үзээгүй залууч гэлээ. Хорвоод хүний эцэг болохоор өөр юм бэ лээ. Ам хайр хоёр шингэсэн үрийнхээ тухай залбирч аав ээж хоёрынхөө өмнө би
мөргөлчин болсон. Вау, энэ нөгөө шүлгүүд дээр айгүй юм бодиттой юм байгаа аахгүй. Одоо шин үлгэр хүртэл одоо шөн зохиолоо гэж байгаа шүү дээ. Бид нэрэл бид нар чинь ингээ хүүхдүүдтэй ингээ яг та үлгэр нь дуусчихгоо зохиогоо явчихж байгаа шүү дээ. Оо нөгөөд чинь цаашаа яваад те ингээл зохиогоо явдаг аахгүй. Гайхалтай. Ингэж хэлсэн. Гүр базаргаа өөрөө хизээч шүлгээ зохиож байгаагүй гинэ. За. Орж ирдэг гэсэн гэж байгаа юм. Урсаад гардаг. Шүлгийг хүн зохиодгүй юм гинэ. Шүлэг гэдэг чинь зүгээр л ундраад урсаад гарч ирдэг. Мэдээж том нөгөө зохиолууд одоо нөгөө жүжиг мүжгийн зохиолыг бол рамаа мамаа бол яах аргагүй бичиж таарнаа, зохиож таарнаа. Гэхдээ шүлэг, дууны шүлэг, яруу найраг хизээч зохиодоггүй. Ундарч байгаа үнэн бодтоор. Зохиогоогүй шүлэг угаасаа андашгүй байдаг гинэ. Мань хүү яг тэгдэг л дээ нэг яг ингээ микрофоны ар суучаараа. Угаасаа тэр чинь зарим нь ингээд заримдаа ингээд 10 минут байсан юм чинь 30 минут болох цаг болох молох тийм тохиолдол гарна шүү дээ. Тэнгүүд яг тэн дээр ингээд тэр болгон дээр ингээд шүлгэлээл толгоомор холбоол те тийм уран тансаг одоо бүр ингээд таргээ тасгалж болцсон. Одоогийнхоор бол юм импровизац сайн байгаа хөөхгүй те. Шот фристайл хийж штэ. За баярлалаа найзуудаа. Баярлалаа. Бид өнөөдөр төрийн шагналт Монгол улсын урлагийн гавьяц зүтгэлтэн зохиолч, сэтгүүлч Гүр Азарга байгаа. Дурсан, ярьж, түүний зохиосон, бидэнд үлдээсэн үеийн үед цаашдаа бас ээжийн тухай дуу гэхээр хамгийн түрүүнд бас бодогдоод, дурсагдаад, дуулагдах дуунуудын нэг болсон Ижимэн дэргэд байвал жаргалтай хэмээх дууны бүтсэн түүхийн талаар болон түүний талаар, түүний амьдралын талаар бяцхан түүхэнд булангаараа яриад өндөрлөө. Мэдээж ярих цаг хугацаа бол асар байгаа учраас нөө бэлдсэн бичлэг мэтлэгнүүд бүгд хүрч чадаагүй. Заах зүгээр. Гэхдээ энэ хүнийг тодтогох маш олон тодтоглууд байдаг. Энэ удаад бид зөвхөн дууны түүхийн талаар л ярьлаа. Тэгээ бидэнтэй хамт байсан сонсогч танд баярлалаа. Та хоёрт бас таалагдсан баха гэж найдаж байна. Гэхдээ маш их таалагдлаа. Энэ түрээ түүхэнд болон маань жаргаж байна. За ингээд зүрхэн давлгаа. Зүрхэн давлгаа явахаас өмнө нэг комментуудаа гэлцүүлэх үү. Комментуудаар бас гой комментууд орж ирсэн. Жишээлбэл одоо Мина бол одоо тэр нулимсанд бол хүрхрээ мэт асгарж байгаа юм байна. За Лажима оюун цэцэг гэгч маань миний ээж бага охинтойгоо 55 жил 5 сар 5 хоног байсан гинэ. Бүр тийм онцгой тоотой байх юм шүү дээ. Тэгээд энэ тоогоор би бас ингээд бэлгшээд юм аа гэж өөрөө битсэн байлээ. За үргэлжлүүлээд дээшиг ингээ харах юм бол хараа тийм ээ миний дүүнараа хүн хизээч хэрэгтэй байд юм аа. Хүн хүнээр тутах хамгийн хэцүү. Их чинь бүр олон хүүхдтэй болоорой гэж хүмүүс ерөөд юм аа гэж байна. Хүүхэд өөрөө хүнсээ барьж ирдэг шүү гэж одоо би хэлдэгэ гэж шүү. За би ер нь ганц охинтой хүн бодмоор асуудал байна. Ээжээсээ гуруулах нам мөртлөө цөөн санагдаад гуруулаа мөртлөө цөөн санагдаад байд юм аа гэдэг чинь түрүүний нөгөө Гүр Азарга ярьсан зүйлстэй холбоотойгоор. За ингээд баярлаа сайхан хүний амьдрал гэж юм. За сэтгэлийн хат гэж энийг хэлдэм байна. Энэ хүний түүх бол үнэхээр хүчтэй юм байна. Дурсамж үлдсэн сэтгэлийг бид сайхан сонсоод өөрийн ирэхгүй нулимс туслуулан хоолоо дээр хэцүүхэн сонсож шүү гэж байна. За FM нь болохгүй байгаа болохоор иш ороод ирлээ гэж манай Нямасар Бачаргал маань бичсэн байна. За энэ түүхээ бас ярьж исэн гинэ. Тий, ер нь бол ярьж исэн. Ээжээ хүүн морио тайлбарлачаад ирлээ гэд худлаа яриад инээгээд орсон гэд ярихт нь би бүр өрөвдөж байлаа гэж манай Жүндагийн маань бас дурсан битсэн байна. За ингээд уйлж омгшиж бахархмаар гой түүхэн байна гэсэн байна. Энэ даваа сүрэн баяр гэж манай бүр ингэн заяа. Чамааг яг за ингээд яриад эхэлсэн чинь шууд уйлчлаа гэд коммент ирсэн. Ерөөсөө юм амар аюу гой ингээд дэмжих зорилготой тий. За хөөрхөн бид энэ хүний тухай ярих хэвээр яах аргагүй ярих хэвээр тий. Бидний бахархал хүний жилээс жилд ярих нь ер нь бол цөөхөн болд юм шүү дээ. Гүн эмгэнэл илэрхийлдэг гэсэн байна. За тэгээд Бямба Бата аягүй чухал юм бичсэн байна. Нандаа гэж. За баярлалаа та бүхэндээ. За ингээд зүрхэн давлгааныг явуулсан. За зүрхэн давлгаагаа явуулъя. 10 секунд. За нэг бэлгээ хэлээ. Давлгуулцгаая. За заяада бас баярлалаа. Жоохон байжгаад ер нь төгсгөлд нь хэлээ. Заяада бүгдээрээ баярлалаа гэдэг нэг алаад ашчих. Манай заяа үргэлж ийм гоё сэтгэлд уяраасан сэтгэлийн дотоод тэр нандин утсыг хүндсэн гайхалтай төгөөдийг бас хуваалцах юм ба баярлалаа. Одоо бүр баг 3 би инээдмийн түүхэл хуваалцчиход нь. Би 3 өдрөөс бараг айдаг боллоо шүү дээ. Энэ юм баярж орж иш мөрөө. Өнгөрсөн 7 хоногт манай Эрка инээдмийн түүх хуваалцсан шүү дээ. 3 7 хоног тийм ээ. Өнгөрсөн 7 хоног манай Эрка чи инээдмийн түүх хуваалцсан. Тийм шүү дээ. Инээдмийн түүх бид нар бүр савж унтлаа. Хоёр бүр савж унсан.
Зүрхэн давлгаагаар бөмбөрцгийн өнцөг болон бүрээс бидэнтэй нэгдэж байгаа сонсогч танд баярлалаа. Та бас хаанаас бидэнтэй нэгдэж байгаагаа эдэнд илгээгээрэй. Ингээд хэсэг хугацааны дараа эргээд уулзцгаая. Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг өргөлжилж байна. Өнөөдрийг өчигдөрөөс илүү сайхан болгоё. Их дэлхийн хаанигтай эсвэл яг бидний мэдих Монголд хизээ нэгэн цагт болсон сонирхолтой, хачирхалтай, бүр гайхмаар түүхүүд. Зарим нь алдартай, зарим нь бараг мартагдсан, зарим нь энгийн хэрнээ санаанд оромгүй түүх энд дурсагдах гэж байна. Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг Гэр бүлийн радио. Надад нэг гой шүлэг байд юм аа. Дуу болгочвол гоё те. Биш наа ч одоо easy болсон шүү дээ хөө. Яаж? Юу доорой мигээр ороод болоо. Улаанбаатарын өглөөгийн до ре ми. Гэр бүлийн радио 104.5 84.5 3W1045 мэн Facebook дээр Гэр бүлийн радио 104.5-гийн кредитээр бичгээр та дүрстэйгээр үзэж байгаа бас сонсож байгаа эрхэм сонсогч танд өглөөний мэндийг дахин хүргэж байна. Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг өргөлжилж байна. Дараагийн болон эхлэхэд бэлэн болсон байна. Дараагийн болон болвол сонсогчдын маань бас тэсийн ядаг хүлээдэг Доре ми Доре ми. За тэгээ манайхан гоё Фак гэхгүй. болсон байна. фак гэхгүй шүү дээ. Бочиж. Саяны зайгийн хэлдэг бас гоё юм те. За ингээ сайн байцгаана уу Гэр бүлийн радио 104.5 ай бас 84.5 ай наач бас гоё стайл шүү дээ. Тэгээ би сайн ихнийх нь хэлчингүүд бас ивтэх юм уу? Манай Би нэг энэ эможи явуулахдаа нэг юунаас жимсний юм эможийн дотор орчиж би. Сая мэдхгүй яагаад чинь. Тэгээ жимсэн дотроос ингээ зүрхтэй адилхан эможи явуулах гэсэн чинь байдгүй юм шүү дээ. байхгүй шүү дээ. Гүзээлцгэл юм шиг За гүзээлцгэн чинь тэгээ жимс гээл тооцчих тий. Тийм ээ тийм тэгээ тооцчих. За ингээд өнөөдөр ямар сэдвэр гэдгийг та бүхэнд нэвтрүүлэг эхлэхэд бүр Эрка танилцуулж ирсэн. 3 салаад хэлэх үү. 1 2 хэлсэн шүү дээ. За хүүдээ гэдэг сэдвэр ярилцж байгаа. Ярилцж байгаа гэж дуу бүтээх гэж байгаа. Хүүдий биш шүү хөөе. Хүү. Миний хүү. Эрэгтэй хүүхэд. Тий. Хүүдий гэдэг чинь юм өмсдөг тий. Юудэнтэй санацыг хэлээ да. Хүүдээ. Хүүдсэн сэдвэр бид ярилцах гэж байгаа. Үгүй ярилцах гэж байгаа биш ээ. Дуу зохиох гэж байгаа. Минь гэж л да. За би чи одоо ингээд хөөе 4 хүү нэг охинтой тэгээд 4 хүүгийнхээ алинд нь зүр хүүдээ нэгэнд нь нийтэн дунд нь зохион штэ. Нийтийн юм явна да. Хүүнэр та. Хүүнэр та. Хөвгүүдтэй юм шүү. Хөвгүүдтэй гэдээ явах нь. За түрүүнд хоёр комент үнссэн чи би одоо комментуудыг уншиж. За зүрхэн давлгаанууд бол ирж гэн сонгой архан дүүргээ, сонгой архан дүүргийн 6 дугаар хорооноос сонгой архан дүүргийг манах бацчихжээ. Хоёр дүүрэг уншаад бацаад. За тэгээд баярлаа гэж илгээсэн байна. Бүлгийн сэтгэл засал өглөө болгон хийж мэдрэмжүүдээ хуваалцах боломж олгодог та дөрөвтөө баярлаа гэж Нойко маань бичсэн байна. За тэгээд Архан хотоос зүрхэн илгээсэн бол эрхмээ. Morning машины FM сонсдог хүн байна. Машины FM сонсож байсан чинь дуун таг болсон гинэ. Сонсож яхад таг болсон гинэ. Машины FM таг болсон гэсэн чи гэдэг чи. Ой түүхүүд сонсож чадсангүй. Ажил дээр ирээд уцаа цэнэглээд лайв үзэж байна гэсэн байна. Ухраагаад үзээрэй. Тийм дуусныхан дараа дахиад ухраагаад үзээрэй. За ингээд яа гэж гой уянгалдаг байхаа гинэ. Хорвоо надад өгсөн том бил. За одоо хүүхдүүд ороод ирлээ. Аленка хай манаахан гэсэн байна. Тэрийг оруулах юм бол шүлгэндээ. Тэр дунд нь шүү тэр даваасран баяр гिचэн яг дээдлэлт нь байна. За. Хай манаахан гэдэг. Надад өстой харагдахгүй. Дундаас нь тийм байхгүй ч. Миний хүү миний жаргал гэж орж ирсэн шүү. Миний хүү миний жаргалаа. Миний хүү миний жаргал. Хорвоо надад өгсөн том билэг миний хүү гинэ. Миний хүү миний. За өгнүүд ороод ирлээ хүүдэ хэмээх дуу бүгдээр хамтран зохиох гэж байна те. Та хүүдэ зориулж хэлхийг хүссэн үгсээ яг одоо комент хэсэгт бичээрэй. Ингэснээр өнөөдөр бид дэлхийн отгон уран бүтээл буюу хүүдэ зориулсан уран бүтээлийг бид сонсох болно. За тэгээд нөгөө нэг бүр dream гэдэг ингээд өчтөр бүр гоё. Миний дүү өгсөн байна шүү дээ энэ хөөе. Хүү ах уу энэ дүү өгсөн байна шүү дээ. Дүү хүү гэдэг чинь дүү үстэй те. За миний хүү чи те. Хүү ах уу. Ай миний хүү.
Хөөш заяа ингээд тэр нэг аа гэдэг байгаа шүү дээ. Тэгсэн чинь яг бүх амьдралынхаа бүх процесс дээр аа гэдэг дандаа ярьдаг үл яана те. Гэхдээ ингээд сайн уу миний хүүхдүүдээ аа гэдэг. Хайртай чи хайраа. Аа. Чүмөө битээ давраад тагаараа. Аа гэдэг. Химбэ. Аа. Одоо энэ радиогийн нэгдүгээр студиуд Эрка очроо заяа найруулагч Мизо сууж байна. Аа. Тэгэхээр яг эсрэгээр юм те. Эсрэгээр унгаач тийм юм те баг. Тий, өөрийгөө үгүйсгээд байгаа байхгүй. Тий, хөө гэдэг штэ бас нэг манай баян онгорынхан. Гихгүй юу гэдэг те. Яа би Эркаг царайлаг гихгүй юу. Чи унгаач өөрийгөө үүсгээд байгаа. Наа чи бас арай дэнтэй. Та нар юм тоглоом наргаа ихтэй бас үнэн тоглоом наргаа хийх хэрэгтэй шүү дээ. Хүмүүсийг хуурж болохгүй. Миний эрдэнэ. Удаан хүлээсэн хүү минь, уйлахад минь түшиг болсон хүү минь, ээжийнхээ амьдралд ирсэн хамгийн дулаан хувь тавилан минь ээ гэж Алинка маань бичсэн байх шүү. Хүү минь ээжийнхээ Наатаа өөрөө хар. харагдахгүй шүү дээ. Харахгүй юм уу? Харагч нь одоо харагч. За. Сайхан хүүдээ сэтгэлээсээ баярлаж хүний зэрэгт явж байгаад ээжийн сэтгэл хангалуун явдаг шүү гэсэн байна. За ингээд та хүүдээ зориулсан, өөрийнхөө хүүдээ зориулсан нэг гайхалтай уран бүтээлийг хамтдаа бүтээлцэх боломжтой. Анх удаа магадгүй сонсч иж магадгүй. Тэгвэл би тань дүрмийг тайлбарлахад энд ямар нэгэн дүрм угаасаа байхгүй. Яг гэр бүлийн радио 100.5 кириллээр бичгээр Facebook дээр манай хуудас гарч ирж байгаа. Тухайн хуудсан дээр дүрстэйгээр нэвтрүүлэг маань хүрч байгаа. Комент хэсэгт нь та өөрийнхөө хүүдээ зориулж хэлхийг хүсдэг үгсээ бидэнд бичээрэй. Тэр үгсийг нь бид нэр цуглуулад тухайн үгсийг нь бөөгнүүлээд бултаар нь байлгаж агаад нэг гайхамшигтай дуу бүтээдэг байгаа. Аяыг нь хамтдаа бүтээн, дууг нь хамтдаа бүтээн ингэснээрээ Монгол улсын за бүр дэлхийн хамгийн хот хүн оюуны өмчийн эрэхтэй дуу бүтээгдэн гарч ирдэг байгаа шүү. Ой, энэ ч нэг юм санал байна. Аленкагийн шүлгэн дотор ээжийнхээ амьдралд ирсэн гэдэг ингээд айгүй ховжилсан байна л да. Аав хүний хувьд айгүй эмзэг туслаа. Ээж аавынхаа л гэж бичсэн. Би харин тийм санал байна. Айгүй хэрүүлчээ. Ээж аавда ирсэн хамгийн дулаан хувь тавилан минь гэж биччихлээ шүү. Аленка өөрчилсөн шүү гэдгийг нь хэлэх гээд байгаа шүү. Яаж юм бэ хүний зохиолыг өөрчилж. Хүний зохиолыг өөрчилчихлээ харин. Монголын улсын олон нийтийн радио телевиз дээр манай антен барилаж байгаа. Тухайн антеныг яг одоо манай радиогийн баг бүрэлдэхүүн буюу инженерийн баг маань завсарлаж байгаа шүү. Завсарлаад за чи кофе уугаас олсон юм байна. Албан ёсоор мэдэгдэж байна. Тэгэхээр түн удахгүй манай радио дэлгэр хэвийн үйл ажиллагаагаа явуулах болно. Яг одоо битээ завсарлаад байгаараа төмрөө ахаа гэс. Эрхийг эдэлж чадалгүй эрдгэг айлын том хүү, эрх тангич гэлээ эргэлзэлгүй дүү нараа хардаг хүү минь гинэ. Наа чи бол бодит амьдрал биш шүү дээ. Мэдхгүй хүүгөө болохоор бас үг орж ирэхгүй юм байна гинэ. Саяныхын чинь ноёгүй. Заяа хүүтэй өстэй. Би хүүтэй шүү дээ. Хэдэн хүүтэй? 2 хүүтэй. 2 хүүтэй тий. Аха. 2 хүү амтлаг. Охиноо ингээд доор дээрээс нь түгчсэн 2 хүүтэй. Эндих чинь. Бас л янз нь штэ. Эрхийг эдэлж чадах. Эрхийг эдэлж чадалгүй эрхлэг айлын том хүү, эрх тангич гэлээ эргэлзэлгүй дүүнараа хардаг хүү минь ээ гэсэн байна. Дүүнэрийг харуулах гэдэг юм ба заавал. Яг хөө дүүнэрийн тэгэл хардаг л гэж юм байлгүй. Манай хүү харддаг юм аа. За яг оруулж байгаа. Манай хүү бол ч янзын хардаг штэ. Нэг хүү нэрэ хардаг гэсэн. Игэл даруу зантай. Мэдхгүйг нь оруулах юм уу? Игэл даруу зантай ээж аавын эрхэм хүү. За, игэл даруу зантай. Игэл даруу Гэхдээ яах вэ та нар ирээдүйд хүүтэй болно гэж бодох хэрэгтэй шүү дээ. Хүүгөө юм чин дугаа ягнэ. Хүүтэй болно гэж бодоод хүүтэй хандаж бас юу гэж хэлэх үү тэр үед ирээдүг зүгнээ. Их танх хүү минь те? Юу? Хүү минь. Чиний түрүүний хэлсэн шүү дээ. Би их танх мэд гэж хэлээгүй шүү дээ. Их танх гийг дугаал байсан. Юу гэх юм? Игэл даруу зантай гэж чи нэг юм хэлсэн шүү дээ. Ээж аавын эрх танх хүү минь гээгүй юм уу? Ээж аавын түшиг минь гэж. Ээж аавын түшиг минь. Манай Алинкаг нэ юу дээшээ гүйцсэн шүү. Хүүгээ харан зөөлрдөг гэдэг гэж байгаа байхгүй те. Яг шүү. Эмхтэй. Тэгж үү. Чи яадгийг. Уурлаа те. Гэтэ ер нь бол юм. Манай хүүхдүүд дундаас манай хүү ер нь хамгийн зөөлхөн би яг харахаараа хамгийн зөөлхөн хардаг хүн бол манай хүү. Яагаад гэвэл бүр цаанаасаа нэг тийм нэг зөөлхөн ингээ бусдыг ингээ халамжлах гэж төрсөн гэдэг нь ингээ нэг харагдаад байдаг байхгүй юу? Би ч одоо 4 хүүтэй гэдэг байгаа шүү дээ. Сайн илэрхийлж чадахгүй байна гэдэг. Заавж гараа очроо. Сайн илэрхийлж чадахгүй байна гэдэг юм биш үү? Аленкева. Тэр хүүгээ харан зөөлрдөг гэдэг хэсэг дээр нь нэг жоохон тоонмар ажиллаачаа гэсэн утгатай юм шиг үү шүү. Хүүгээ харан зөөлрдөг. Хүүгээ харахаар одоо яах юм? Зөөлрд юм уу юу? Үгүй зөөлрөн штэ. Зөөлрдээ. За угаасаа хүү вэ нөө охин бэ нөө ер нь хүүхдээ хараад хүн зөөлрдөг л аахгүй тийм ээ. Хүүхдээ хараад улам хатуураа. Би танаас нэг юм хэлэх бай. Улам. Одоо би ч нөө 4 хүү нэг охин гэдэг штэ. Хөвгүүд ингээл амар хашгиралтан тийм ээ. Би хөвгүүдтэй заримдаа хашгиралтахгүй байхыг заадаг байхгүй юу?
чимээгүй байцгаагаач гэл те. Өөрөө хашгир цагна. Саний гол зүгээр жоок байлаа. Гэхдээ явцгүй жоок байлаа. Хүслийг минь гүйцээхээр хүү төрлөө, орчлон гийгүүлэхээр охин төрлөө гэдэг штэ. Тэ ямар муухай дарамттай юу вэ те наад чи. Манай гэрийн хамгийн хүслийг үзэх гээд хүүн төрөөд байгаа юм уу? Хүслийг үгүй яа юунд? Яагаад тэрийг тэгээд амар дарамт гэж хүлээж аваад Харин дарамт байгаа байхгүй одоо. Одоо жишээлбэл Хүүн хүслийг биелүүлээд охин зүгээр гэрэлтээд байж байгаа наас. манай Нойко ямар амар юм бичээ унштай. юу гэсэн бэ? Айлын ганц хүү аваад ихнэрийн өргөмөл хүү гинэ. Яа. Энэ бяцхан хүүхдүүдэд зориулж байгаа шүү. Бяцхан хүүхдүүдэд. Энэ хорвоод би 2 хүүдээ амьдралд миний бахархал болсон хүү минь амьдралдаа бахархаж явдаг миний 2 хүү амжилт үр явна гэж ээжийн сайхан хүү. За хүүхдүүд 2 хүүдээ зориулж хэлж явах шиг байна те. За Зоригтой. 2 хүү хамтлаг хорвоод ирсэн ховор эрдэнэ ээж аавын түвшиг эрлэхэг зоригтой эрх хүү минь. Айлын ганц хүү энэ явцсан байна. Миний хүү зоригтой ухаантай. Хорвоо таньсан жаргаж байгаа хонгор сайхан хүү минь гинэ. Оо за. Хорвоод ханьсан жаргаж байгаа хонгор сайхан хүү минь гэж байна. Хүмүн байгаа болохоор илүү жаргалтай. Хүү минь байгаа болохоор амьдрал илүү жаргалтай. Наа чи гоё юм байна. Наа чи гоё юм байна. Хүү минь байгаа болохоор амьдрал илүү Хорвоод. жаргалтай. Хансан. За тэрийг ихтэй бичээ тий. Ер нь хүүгүүдтэй юу хүсдэг вэ? Очроо. Би юу? Чимээгүй байхыг хүсдэг. Чи бодит үнэн л байгаа шүү дээ. Манай гэрийн хой хамгийн нам гүн байдал ямар байдаг гэж. Хамгийн нам гүн байдал нэг иймэрхүү байдаг за манай гэрийн хамгийн нам гүн байдал. Аваа! Боксарчаад өг. Энэ бол хамгийн нам гүн байдал шүү дээ. За энэ бас явцгүй л. За Тэр гэхдээ Минагийн энэ үг бол гоё орж иж шүү. хүү минь байгаа болохоор Тий. амьдрал минь илүү жаргалтай гэсэн байна. За Алика. Октод бол арай өөрөө хөвгүүд бол миний харцыг хараад ирээд тэрдэг үнсдэг болохоор зөөлрөхгүй байхаа аргагүй нэг тийм түшиг найдвар ээжүүдэд баатархыг хөөрдөг санагдгаа байна, тэрийгэ илэрхийлэх гээд ухаан дутаад байна гэсэн байна. Ер нь бол яг тийм байна. нөгөө хүүгүүд чинь ээж амтай гэдэг штэ. Октод чинь аав амтай гэдэг. Энд чинь угаасаа нөгөө нэг хүүсээс нь шалтгаалаад тийм л байд юм байлээ Тийм л юм байлээ. Тэгээд угаасаа тэр хүүгүүд ээжигээ ингэж хайрлаж байгаа, ээжигээ гэж ингэж хандаж байгаа. Ингээ өдөр тутмын амьдралын хэм маягт харуулж байгаа үйлдэлүүд нь хүртэл ээжигээ халамжлаад байдаг байхгүй юу? Яг наадах чинь. Тэгэхээр надад нэг юм орж ирлээ. Би аав штэ. Хүүгээ ингээ бодохоор Бис юм уу? тий. Сайн л мэдлээ. Хүүгийнхаа ой Жоо ээж нь гэж өө байж л таа ой байж. Мартгаа штэ балаар. Одоо ингээ дараа би ингээ бодож байгаа штэ би чи мөнх бос те. Тэгээд хүүгээ ингээ харахаар одоо хүү ингээ томроод байгааг харахаар нэг гоё сэтгэл ингээ яг нэг юм уруу хамааралтай байхгүй. Хүүгийнхаа ингээ томорж өсөж томроод болоод өөрийнхөө шийдвэрийг өөрөө гаргадаг болж байгааг ингээ би даагаад ирж байгааг ингээ харахаар миний ингээ нэг юм багсдаг байхгүй. Тэр нь юу гэхээр миний нэг ирээдүйд жоох ингээ санаа зовох зовлон яриа багсдаг байхгүй. За ямар ч хэлсэн те ихнэр дүү ихч мэгчин ингээ нэг хүний гарт ингээ найдвартай үлдэх гээд байгаа юм байна гэдэг юм мэдрэмж тодорхой хэмжээнд ингээ буурд ингээ гоё нэмэгддэг гэсэн үг. Одоо ингээд найдвартай одоо би ингээд халаагаа өгөх гээд шүү дээ тэр хүнд. Нэг юм том юм өгөх гээд шүү дээ. Тэгээд өгжөл таарна шүү дээ. За би Тэрийг бол би бол юу гэж бодож байгаа юм хэрэг 40 жилийн дараа байгаас гэж мөрөөдөж байгаа. Гэхдээ хизээч бич болно шүү дээ. Ер нь бол хүний Ээж аавын амийн эрдэнэ гэж байна. амийн эрдэнэ биш Мишиг ээ. төрх нь гэрэлтэй гинэ. энэ Мянган баяр таачаа ах битсэн байна. Мянган Мишиг төрх Мишиг төрх нь бол философик гэрэлтэй үг шүү. Мишиг төрх нь гэрэлтэй гэдэг чинь нэлээд философик үг шүү. Энэ үний үгийг заавал оруулаарай. философик бүр аваа иччихсэн. Оруулаарай. Аав ээжийн багын төрхийг аль байдгаар нь хуулбарсан аттай бяцхан хүү минь. Аавын бүтэн копи хуулбар гэх үү? Гэтэ дандаа аавтайгаа ижилхэн байдаггүй штэ. Ээжтэйгээ ижилхэн байдаг штэ. Аав л гэж л та. Октод бол багада нэх үнсэд байдаггүй байсан. Гэтэл хөвгүүд цаг тутам хушуун хаана хурсан газраа үнсдэг дүүрэн хайр илэрхийлэмжээ гэсэн байна. За өндөр хундраа маань амьдралд минь ирсэн 2 баг нь болсон 2 хүүдээ баярлаа. 2 гарын минь хөдлөх 2 охиндоо баярлаа гэсэн байна. Хинэ ганаас өгчээ миний 2 хүү ээж аавын амин эрдэнэгцэн байгаа байхгүй юу? Би энэс нэг миний 2 гэдгийг хасчихъя заяа. Ээж аавын амин эрдэнэ гэдгийг нь оруулаа шүү. Ганаас өгчээ. Ээж аавын амин эрдэнэ. Ааха. Хүү минь миний жаргал, удмыг минь залгах үр минь, ураг саднаа дагуулах, ноён нуруутай хүү минь. За станач чинь бүр яг миний яг бодоодсэн чинь. Хүү минь миний жаргал.
Хинийхэн. Нойкогийнх нь хамгийн сүүлийнх. За, би яг наад чи Улмыг минь залгах, өрмөн ураг саднаа дагуулах, ноён нуруутай Наач. өрмөн гэж заяа. Наад ч байхгүй. Би яг наад чи хэлэх гээд байгаа. Одоо нэрээ том хүүгээ эрхлүүлэнгүүд гээ ичмичээд хэ те жоохон. Харин тийм байна. Энд чи хариуцлага хүлээх хүн байхгүй эрэгтэй хүмүүс. Өнөөдрийн нөгөө төрсөн өдрийн эзэн маань битсэн байгаа юм байна шүү дээ. Амьдрал минь ирсэн 2 баганд болсон 2 хүүдээ баярлаа. 2 гарын минь хөдлөх 2 охиндоо баярлаа гэсэн байна. Эдгээр гайхалтай үрсийг төрүүлсэн өнөөдөр өөрөө мэндэлсэн өдрөнд тохиолж байгаа. Ундраадаа бас төрсөн өдрийн баярын мэндийг дахин хүргье. Баярлаа. Би авч байгаа юм шиг. Баярлаа. Очоод нөгөө тийш хувирахчих юм аа. Тэр яг энэ хүү гиснээс би ингээ голоор нэг энэ манай хүмүүс бас гоё миний хүмүүс юугаа коммент өвччих. Өчтөр яг нэг хүүтэй холбоотой нэг гадаад нэг Африк хүү нэг жок ярьж байгаа байхгүй. Тэр бүр санаанд ороо би бүр савж унтлаа инээсээ. Тэр хүү яа жоохон хөвгтчтэй. Гарч ирсэн ингэж ярьж байгаа байхгүй. За, миний хоолыг манай эмээ байнга булааж идээд байсан. За. Тэгэхээр нь би эмээгийнхаа шүдийг улаагаад зүгтсаа. Тэр цагаас эхлүүлэн манай эмээ чи яа юм бэ? Ингээ үлдсээ. Би бүр тэрийг санаад бүр энэ энэ жок бол энэ шүлгтэй хамаагүй л дээ зүгээр яг гинт санахлаар Хөвгүүдийг хийж болох үйлдэлтэй. За юу очроо ярьж байгаараа би бас энэ юм орж ирээд биш үү? Би гэс энийг бичитгэе. За тэгээ. Тэгээ ер нь хөвгүүдтэй хүн бол айгүй олон юм гоё жокны санаануудаа олдог байгаа те. Би ер нь хөвгүүдгүй байхдаа ер нь ямар ч шинэ жок комедигийн сетгүй байлаа шүү дээ. Материалгүйсэн тэгээд үнэхээр хөвгүүд минь хичээж байгаа гэдэг. Би өөрөө хичээгээгүй ч тэгээ. Тэгээ манай ер нь манай баг хөвгөл бас айгүй сахилахгүй шүү дээ. Сахилахгүй нь өөрөө нэг юм хөөрхөдийн бас нэг мөн чанар те. Цаа чи ингэдэг нөө их чинь усанд орж исэн байхгүй. Хаалгын зохиод байна. Яах гээд байгааг их чинь хашгирч би ингэ сонссох гэсэн чи цуг усанд орё гинэ. Тэгсэн чи их чинь дотроос нь эрэгтэй эмэгтэй хүмүүс цуг усанд орж болохгүй гэсэн дахиад зогсноо. Кинон дээр болоод исэн гэж. Манай хүү бол тэгин зөө. Их чинь усанд орж байвал хаалгын хэрэг балбсан бол зөө. Балбаж жагаад их чинь одоо ингээл 0 мал орох гэж байгаа юм байлгүй дээ. Гараад ирнэ штэ. Тэнгүүд нь зүг зүгээр болоод яваад. Харин тийм. Манай баг бол гэхдээ энэ одоо манай баг хүүч нь бол одоо багаас 2 тулчлаа ш доотлын. Анх саяхан эдхэн сарын өмнө баг нь байж байгаад те. Тэр хүүхд энэ альпа үеийнхийг сонирн байна. Би нэг өглөөс ирсэн чинь. Яагаад ч юм ингээд нөгөө скамид юун дээрээс ингээд удирдлагаа өрцсөн. Нэг юм том хүний кино байдаг үстэй эротик те. Тэр киноны трейлерыг үзсэн зогсож байсан. Жоох штэ 4 настай зөө трейлерыг үзсэн. Тэгэхээр би яаж байгаа юм бэ чи наатахаа би удирдлагаа муугаа мүзээд гэхс чи үгүй аава энэ зүгээр реклам нэ. Тэгээ би удирдлагаа булаагаа авсан чи нөгөө ба гэртээрээс бандаж өмсдөггүй байхгүй. Тэгээ жоохоо юм нэ. Тэгээд тэрийг шоолсч дарж зүхтааж ухтаа. Сэн би лав тийм зааж өгдөггүй ш. Ээж зааж өгдөггүй. Юу нэг чөлөөтэй болчиход байгаа энэ альбом үе. Орчин юу хөөд. Гэтэ ер нь яг хаа одоо манай ганаас өгчмөнөөс гоё үг хэлсэн юм шүү дээ. Ирчүүд хүүхэд хэвээрээ шүү гэдэг. Яг хэвээрээ яг манай эхнэр бол одоо 6 хүүхэдтэй гэсэн үг шүү дээ. Хөөе, наадах чи ярьсан чинь ингэж ийн хөөе. Очроо Эркэ 2 бас л хөвгүүд байхдаа балалдаг байсан биз харах цариныг нэ. Би бол бүгдэхгүй гарсан бас. Би бол айгүй сахилахгүй шүү дээ. Сахилахгүй. Би бүр ингэн заяа өглөө хичээлдээ явахдаа эгч нэрийгээ чадна. Өглөө ингээ хичээлдээ явахдаа ингээд нойлын өрөөнөөсөө ингээд гэрэлнээс нь юм мангар бүдүүн шалны модоо ингээд нойлын уцаар ингээд дүүжлээд тэгээд доогор нэг хөл дооргоор нэгээд ингээд уяадаг орчдөг гэсэн зэ. Тэг хичээлдээ яваад гэн төнгөд миний явсны дараа ингээ манай ихснэр орж ирээд нойл руу ороод нөө хөлөөрөө нөгөөдгөө тасдсан штэ. Тастангууд яг толгой дээрээс нөгөө шалны мод тас игээ буудаг гэсэн. Тэг би нөгөөдгөө мартцсан. Нөгөөдгөө мартаад гэртээ орж тэгээ их нартай айгу. Гэтэ би энийг үл гэтээ үйлдэж болохгүй ярьж болохгүй бас заримдаг сахилахгүй юмнууд байна. Бас хэцүү юм аа. Ер нь хоёрын хажуугаар нэг шүлэг зохион гэдэг ер нь бол бас хэцүү. Уг нь өөрөө юм ярьж байгаас тэгээд хамаг өгдөг юм шахахгүй л ярьж. Ямар хэцүү зүйл шахах юм бэ та хоёр ч юм. Фанерхаас өөр юм алгана. Ястаг хэцүү шахах чинь шүү та нар чинь. За ингээд ер нь сүүлийн хитэн юу? Ой, Мизугийн энэ шүлэг англи байна л да. Гэхдээ ингэ чинь my finest upgrade гинэ. Миний одоо
хамгийн шилдэг одоо апдейт сайжруулсан хувилбар гэсэн үг шүү дээ. Юу гэж орчуулмаар юм бэ? Сайжруулсан хувилбар. Харин юу гэж гоё ингэж оруулах вэ? Миний илүү сайн хувилбар гэх үү? Үйлчлэл гэх юм уу? Аав ээжийн сайжруулсан хувилбар гэдэг нь шүү. Ээж мэж гэд энэ ямар муухай юм бичтэй. Хамтнаа оруулна. Аав ээжийн сайжруулсан хувилбар. Хэн бичиж байгаа юм? Аавын. Аавын. Энэ ийм штэ ярих бүр нэг цаанаасаа нэг зөвүүн штэ. Яг ингэж бас аав ээжийн доош нь хиймээргүй байна. Аав ээжийн сайжруулсан хувилбар гэхэр чинь ямар гар утас яриад байгаа шүү дээ, тий? Гар утас шүү дээ. Чи хүн баг. Гэхдээ ер нь тэгдэж штэ. Яг харахгүй л арай л сайжруулсан хувилбарууд яагаад идэм л да. За би ингэсэн байхгүй юу? Нэг хэсэг нь гэвэл бас арай өөр байна. Ямар хуу дуу гэх үү? K-pop энэ ч үү? Би минийхийг унш та. Би гэхдээ энэ юу болсон бэ? За хүний заяа инх зай минь бас гоё шүлэг явуулсан байна сонсъё. Уншаараа өөрөө өгөхгүй. За би уншаа. За хүний ертөнцид сайныг гэрөөй. Хүүгийнхээ ингэрт хөгшөртлөө эрхлэе. Эрүүл байж эхийг бүтээгээрэй. Ирээдүйд хайрыг түгээгээрэй. Бас райм холовчжээ. Бас за энэ бол гал. Гурлаа ер нь нэг юм гоё дуу гарах уу? Гурлаа хамтлаг байгалах уу? Хоёр охин нэг хүү. Ойлаа хоёр хүү нэг охин гэдэг хамтлаг байгалах уу? Хоёр охин нэг хүү. Хоёр намайгаас ингэж хадагч мэддээд байдэн шүү. Нэг хүү хоёр охин гэдэг хамтлаг. Харин хоёр яг ингэж хадагч мэддээд байдэн шүү. За ер нь надад намайг чимээгүй хооронд хоёр залуу насныхаа сайхан ховыг бол батсан шинжтэй гэдгийг надад хов хэлж байна. Хэзээ вэ? Миний хоёр хүү надад байгаа ганцхан том хөрөнгө бас сэтгэлээсээ бахархаж явдаг Нандин Эрдэн гэсэн байна. За одоо ер нь ингээд шүлгийг Нандин Эрдэн ч танаа охин биз дээ. Биш шүү дээ. Шүлгийг ерөнхийдөө батж дуусгах хоёр та. Дуусгах. Тэгээ явуулчих. Dream гэдэг ингээд өгөөрэ Dream Pop Mob гэдэг өгөхлөөр бас аюу гоё гарч ирж байна. За байж байгаа. Би нэг шүлгийн үү? Биш ай дээр нь. Шүлгийн би ямар ч өгч заяа. Тийм шүлгээ авах. Хипхоп хэрэггүй шүү одоо. Одоо нөгөө хүүдээ зориулсан дуу хипхопоор үглэхээр яг ингээд хайрлаад байгаа юм уу загнаад байгаа юм уу те. Миний хүү чи бол гэл те. Загнаж байгаа юм шиг. Чин хүүл зориулж иж K-pop зүгээр үү? Яг хараа зүгээр биш үү? Хүүгүүдэд чинь жоохон нэг юм. Гэхдээ зүгээр Dream Pop гэж чтэй мөчтэй цэрэг дайны маань юм. Ашка. Та нар яхаараа цэргийн юм шиг дуу. Уртын дууны жанр байхгүй юу? Гүү. Тэгээ ер нь явж тэрий чинь тэгээд ээжүүд л сонсон дөө. Тийм ээ. Чиний аа гэдэг чинь ганаас өгчөнд орччихээ бүр. Тэгээ ер нь бол хэдүүлээ яг одоо дэлхийн хамгийн отхон уран бүтээлийг үлгэдэж авах бэлэн болсон байна. За наадхан уншаад тах заяа. Хаана явуулсан? Чат руу явуулчлаа. Наадханаас ч одоо засъя бүгдээрээ. За сонсгоо. За тэгье. За ингээд хамтдаа Хүмүн химээх дууны шүлгээр аялцгаая. Та нарын зохиосон шүлэг шүү манайхаа. За засвар бол байж байгаа төрхөн хүлээгээрээ. Би ганц юм. Найруулагчтан ингээд аяа татаад. Аяа оруулж. Найруулагч. Аяа оруулж. Дингээ татаад авчлаа шүү дээ. Байж байгаарай манайхаа. За би энэ жоохон засвар хийгээд. Та бүхний бас зүрхнээс ундран гарсан. Аяндаа тааруулж яриач дээ. Аяндаа тааруул та. Сайхан шүлгийг та нарын энэ зохиосон шүлэг биш шүү. Энэ бол та нараас ундран гарсан амьд бодиттой шүлэг шүү тийм ээ. За хэн унших вэ? Заяа. Очроо унш. Заяа уншнаа юу? За Хүмүн голцсон аж намайг за. Гү. Чамаа голоод ах юм байхгүй. Маргаад ах юм юу? Заяа уншлаа. Гү. Заяа унших юм чи. Хээ унших энэ гэж мэгээд. За уншия. Унших уу? За унш. Заяа уншаа. Миний хүү, миний жаргал. Миний амьдралын хамгийн том бэлэг. Хорвоо надад илгээсэн хонгорхон хувь тавилан минь. Удаан хүлээсэн хүү минь, уйлахад түшиг болсон үр минь. Энэ нэг үг жал. Ээж авдаа ирсэн хамгийн дулаан гэрэл минь. Эрхийг эдэлж амжилгүй, эрлэхэг айлын том хүү боллоо. Эрх тангич гэлээ дүү нараа хамгаалдаг хүү минь. Энэ дөрөв мөрт жоохон юу вэ нөө? Дүү нараа хамгаалдаг хүү минь. За хамаагүй оруулж. Мишээх төрхөнд гэрэлтэй миний хүү зоригтой. Эгэл дарав ааштайч ээж авын бахархал. Гоё. Чийг нь хас. Мянгартаач гэдэг нь. Зохиолч мянга. За. Хүү минь миний жаргал, хувь заяаны минь аялгүй. Хүү минь байгаа болохоор амьдрал улам дулаахан, амьдрал улам баялаг гэх үү? Амьдрал улам дулаахан, хацар нь үнэхээр улаахан. Аавын бүтэн дулаахан зүгээр юм байна. Аавын бүтэн хуулбар. Ээж аавын амин эрдэнэ. Удмыг минь залгах үр минь, ноён нуруутай хүү минь. За ингээ ээж аавын гэдгийг хасаад ээжийн амин эрдэнэ гэж заяа. Ягаад тэгэхээр аавын бүтэн хуулбар юм чинь. За
Тийм штэ. Хичнээн том болсон ч миний жаахан хүү хിവэрэ. Сахилаггүй инээд нь хүртэл сэтгэлд минь аз жаргал авчирдаг. Инээд энэ аз жаргал авчирдаг. Хорвоод хансаж жаргах хонгор сайхан үрмэн. Ураг саднаа дагуулах ухаантай түшиг үрмэн. Энэ өстө гоё болж байна. Аавын сайжруулсан хувилбар. Амьдралын минь мөнхийн үргэлжлэл. Хайрыг түгэж яваарай. Хүний ертөнцид гэрэл болоорой. Эрүүл байж эхийг бүтээгээрэй. Ээж аавынхаа итгэл болоорой. Хүүгийнхээ ингэрт түшээд хөгшөртлөө эрхлэе. Хүмүн миний жаргал хорвоогийн хамгийн нандин эрдэнэ. Инээмсэглэл чинь байхад гэрмэн бүтэн дүүрэн. Хүмүн миний мөрөөдөл бүтэн дүүрэн те. Хүмүн миний мөрөөдөл хайрын минь мөнхийн дуу. Ээж аавын амин эрдэнэ энхэн зүрхний минь гоё олжээ. энхэн зүрхний минь намин гэх үү? Үрмэн гэх үү? Амин эрдэнэ гэж амчаа райм холбоод намин эрдэнэ. Үрмэн гэх юм уу? энхэн зүрхний минь Амин эрдэнэ гэдэг шиг аав ээжийн амин эрдэнэ энхэн зүрхний минь гэж амчаа нөө. Бис гоё ингэ цэг явчих юм уу? энхэн зүрхний минь чамин эрдэнэ. тий чамин эрдэнэ наад чинь болох юм байна. За одоо энэ дотор хоёр ингэнэ. Bass boosted dark trap pop байвал яаж юм да гэж юм. Вау. Энд Отгон баярын бичсэнийг хар да. За би оруулчих заяа. За бүр яг Отгон баярынхаар явууллаа шүү. Би яг юу гэдгийг ч мэдэхгүй байна. Яадаг гинэ? Dark boosted яасан? Bass. За bass. Юу баас вэ? Boosted. За. Юу бөөс вэ гэж цаа. Trap. За. За шууд үзье. Наадахаас шууд үзье. Гэтэ энэ зүгээр шүү. Энэ гоё зүгээр сонсоход шууд. За зохиолч хоорондоо юу яах вэ? Нэг гоё инструментал тавих уу? Бас энэ явж яах вэ? Инструментал гинэ нөгөөхнөөс. Муухай наач dark mark ч муухай штэ нөө. Чи нөө надад орчуул. Хөөрхий би чи заримдаа хөөрхөн юм шиг. Хэм бэ? Dark trap гэхээр нэг жоохон юм амаа хатуу тэгэхээр хүүхдээ загнах гэдэг. За тэгвэл тэгээ тэгхгүйгээр зүгээр trap гэдгээр нь явчихсан юу. Trap pop гэд оролцсон байна. Эсвэл K-pop гэдэргээ оруулах уу? Dream pop гэдээ оролцсон. Dream pop гэж юу? За тэгвэл pop гэдгийг нь болоод Dream pop гэжсэн юу. За Тийм ээ. Pop. юм бас юм Чи бас юм сурч штэ. Аха. Dream pop гэ оруул гэдэг. Dream pop гэд яг оруулчих би өөрөө нөө дуу зохиосон хүний хувьд бас байна, аялгуунуудыг ерөнхийдөө бас гадарлаад байна. Яа энэ тэгтээ гоё үг болчих. За ингээ хамтдаа Dream дуу K-pop. Юу үгээ явуулж байгаа ч. Үгээ явуулж тий. Үгээ явуулаад пин постоор орвол энэ миний хоолоо ингээ цөөрөөдөд байна уу? Би угаасаа ингээ цөөрөдөж ярьдаг лөө. Чи угаасаа цөөрөө штэ. Би угаасаа ингээ цөөрөдөж ярьдаг. Болохгүй байгаа учраас эндээс янз ч оруулаад байгаа яа. Нөгөө чиний хоолоо нөгөө радиод ингээ тохирохгүй. Заашгүй эффект хэрэгтэй шүү дээ. За ингээд радиогийн бус хоолойтой байгаа намайг үнэхээр чин сэтгэлээсээ уйлчиж өшөөж ажимуу. Чи нөгөө нэг яг радиог ойлгохгүй байна л да. Чи бас надаас асуух юм зоригтой асууж. Томроо наах. Зөвлөгөө авал авчээ тийм ээ. Энэ хоолой тий энэ одоо энэ сонсож байна уу? Ямар ч эффектгүй байгаа үст. Найруулагч янзлах шаардлагагүй гэж бодсон байна заа. Чинийхтэй эффект байгаад байгаа үст. Эсвэл ийм байж болно шүү дээ. Энэ хоёр л байгаа. Угаас авралгүй юм байна гэж шот хэржгээр нь явуулчих юм За шиг. дугаагаараа. Яа. Болооштэй болооштэй. Дуу одоо ер нь хийдэ бараг болж байгаа шүү. Яа бараг л ер нь нэлээд төгсөн байгаа. За ингээд ер нь нэвтрүүлгийнхэн төгсгөлд дуугаа сонсоод бараг дуусах байх. Харин юу вэ? Гэхдээ тэгээ одоо түрүүний өмнөх дугаарын нөө гүр хозрогоод ингээ одоо түүхэстэй суралцсан юмнууд ингээд яг сэтгэлд амар хүрсэн учраас ингээд дандаа мартагдахгүй байгаад байгаа байхгүй шүү. Амьдралдаа хэрэгжүүл. Одоо шинэ ингээ өнөөдрийн гаргасан та нарын үгнүүд бидний зохиосон үг биш. Тий. Тэгээ урссан. Би чамаас ямар муухай халдвар авчихв. Тийм ээ. Амар орж ирж ш нөгөөч. Гэдэг юм. Йоо балаа энийг үг нь болцсон байсан. Уг нь бол би авчраагийн тимэг авцсан байсан чи одоо очроо миний аыг авчлаа. Аыг авчлаа тоо. Би тэр ер нь би бинтгээ уусан шингэж байна тийм үү. Ямар балиар юм сурд юм бэ тоо нэгнээсээ. Гүй гоё биш шүү дээ. Пэш гэдэг мэддэг авал та. Муухай биш шүү дээ. Муухай биш. Миний За болох гээд шүү. Bass boosted trap dream pop гэсэн стилээр
одоо түрүүний бидний битсэн одоо шүлэг явж гин. За. За энэ бол одоо бас хөөрхөн дуу бол болно. Тэгээд дахин нэг дахиад өөр нэг ингээд Бас нэг өөр стилээр явуулчих уу нэрэ. Бас надаас галтар гинэ галтар аваад байна үг нэ. Халдвар гэж байгаа. Гацж буцаад чи надаас халтар аваад байна уу гин. Уянгийн жоохон уянгийн тал руугаа нэг уянгийн байх юм уу? Тийм нэг зүгээр уянгийн зүгээр нэг зөөлөн тал руугаа нэг болгоод өгчөөч. За тэгээ. Энэ бас энэ эмгтээчүүд гоё хүссэн шүү дээ. Миний хүү миний жаргал. Ээж нь явна аргал түүхээ явна аргал. За. Хүндлээ орж ирж шүү дээ. Миний амьдралын хамгийн том бэлэг инээдийн хүрдэг элэг за юу юм. Би нэг дуу зүйл юм байна. Би нэрээ дуу зохиох юм бол юм элгийн дуу явна те. За нэг бид гуравт нэг дуу зохиогоо. За ерөөсө секундээр нь сонгочих. За. Нэг нь 13 минут 12 секунд, нэг нь 3000-д 17 секунд. 12-ыг сонголоо шүү. За. За 12-ыг. Ямар нэг? Гэхдээ тэр нь яг маний дийн л зохиосон. За манайхаа өөрсдийнхөө сэтгэл дотроос ундран гарсан үгсээр бий болгосон бүтээсэн бүтээлээ сонсоход билнэ үү? Билээ. Би билээ. Чамаас согоогүй шүү. Сонсогчдоос асуу. За. Окей, манай. Туслаарай найзлаа. За, үрмэн гэдэг энэ дууга. Чи миний жинхэнэ дүрмэн. За, яса дууга одоо явуулчих. Үрмэн гэдэг. Гэхдээ чиний чамд скутер өгчтөр Эрика аав нь авч өгсөн өрмэн. За, үрмэн. За, араа муухай. За, бэлэн. За, найруулагч руу явуулчихлаа. Хамтдаа сонсъё. Бэлэн дуугаа сонсъё. Дуугаа сонсъё. За, бүгдээрээ дуугаа сайхан чангалаад. За, ингээд эрхэм сонсогч та бүхэндээ зориулаад. 8 минутын дуу юм уу? Үгүй шүү дээ, 3 минут. Энэ удаагийн уран бүтээл бол 8:41-т явуулсан юм байна. Хүүдээ хэмээх гайхалтай уран бүтээл байна. Манайхан бас чихээрээ гэхээс илүүтэйгээр зүрхээрээ сонсороо хэмээн хүсэж байна. Зүрхнийхаа чихийг нээцгээе. Жохон зайтай сонсноо. Oh. Димэ. Check it out. Тугай. Миний хүү миний жаргал. Миний амьдралын хамгийн Энийг Нойко дуулж байгаа сонсно. Хонгорхон хувьтай вэжэн. Отан хүлээсэн хүн. Ойлхот шиг болсон нүрмэн. Эжавта ирсэн хамгийн дулаан гэрэлмэн. Эрхийг идэл жанжилгүй. Эрхийг айлын том хүү болоо. Эртэн хичгэлээ дунараа хамгаалдаг хүмэн. Бишиг төрхөн гэрэлтэй. Миний хүү заригтай. Энэ хүүхэд сонсох юм бэ? Нэг гоё юм байна. Эжавын бахархал хүмэн миний жаргал. Хувьцааны минь аяргоо хүмэн байгаа болохоор амьдрал олон дулаахан. Авин бүтэм холбар эжамын эртэн утмыг минь завлах хүрмэн. Майн нуруутай хүмэн. Хичнээн том болсон ш. Миний жаахан хүү хിവэрэ. Сахилгүй нэдэн хүртэл сэтгэлд минь наац чаргал авч ирдэг. Харватхан сүч чаргал. Хонгор сайхан үрмэн. Ураг сатна дагуулах. Ухаантай түшиг үрмэн. Авин сайжруулсан хуйлбар. Амьдралын мөнхийн үргэлжлэл. Хариг түгэж яваарай. Хүний ертөнцөд гэрэл болоорой. Эрүүл байж их бүтээгээрэй. Эжавын хаа итгэл болоорой. Хүмийнхээ ингэр түшээд хөгшөртлөө эрхэлье. Хүмэн миний жаргал. Харуугийн хамгийн нандин эртэн. Инэмсэглэл чин байхад. Гэрмэн бүтэн дүүрэн. Хүмэн миний мөрөөдөл. Харин мөнхийн доо.
байгаа юм биш үү дээ. Зарим хүмүүсийн шар үсэн бас гайхалтай дуу байлаа. Гүй энэ гоё наа, энэ гоё. Гоё, үнэхээр гоё. Энд чинь нөгөө хүүдээ зориулж байгаа учраас би л хүүрөөгөө шууд явуулахад манай хүү бол дуртай болох дууных нэг юм байна гэж бодож. Гэхдээ анх эхлэхэд би нөгөө яг хоолоо Nokia-гийн хоолоо шиг сонсогдоод байна. Чи нөгөө Өөрийн өгөлтөөр мэдээгүй манай орж Nokia ирсэн шиг гэдэг. Бас нөгөө талдаа дахиад нэг адилхан хүний хоолоо нөгөө ихэр сувд байдаг шүү дээ. Хрээ гэдэг. Агуу ихрэгийн хоолойтой бол шал өөр. Шал өөр. Nokia-тай л адилхан. Nokia. Энэ ихтэй үнэхээр гоё боллоо. Бидний хамтын бүтээл хүүдээ зориулсан дуу мэндэллээ. Бидэнтэй бас хамтдаа дуу зохиолцсон эрхэм сонсогч танд баярлалаа. Нэр нэг зүйл хэлэхэд до ре ми булангаараа хүргэж байгаа эдгээр дуу хөгжим маань манай гэр бүлийн радио 104.5-аар 84.5-аар өдөр болгон ихшгэлж байгаа гэдгийг та бүхэндээ дуулгахад таатай байна. Тэгэхээр өнөөдөр бидний угтаж авсан дуу ч гэсэндээ гэр бүлийн радиогоор явах болно. Мөн би энэ Отхон Баяр гэд манай сонсогчид бас баярлаа гэж хэлмээр байна. Бид нар энэ prompt дээр яг нэг жанраа бас сонгохдоо бид нар яг энэ хүний жанраар бас сонголоо. Тэгээд бас их гоё боллоо. Тэгээд Заяагийн бас орж ирсэн тэр нэг Dream pop орж ирсэн бас их ийм өөр. Бид нар ерөөсөө ийм дуу бол бүтээж үзээгүй юм байна. Ерөөсөө дандаа уламжлалт нэг тийм те. Юу лээ? Хип-хоп тэр нэг манай Борогийн одоо стилээр их дуулдаг байсан. Тэгээд одоо өнөөдрөөс бид нэр ингээ шал өөр боллоо. Харин гоё боллоо. Тэгээ байнга орж ирж бас гоё нэг жанруудын өгөгдлүүдийн бас гоё хэлж өгч байгаарай. Бид гур бас мэдхгүй байна. Тэгээ өнөөдрийн бас дуунд шүлгээ бичиж өгсөн сонсогчдоо баярлалаа. Өнөөдрийн дуунд бас дуулж өгсөн артист Nokia-тай баярлалаа. Энэ зэрэг сэтгэл манай Nokia артист Nokia За ингээд өнөөдрийн Улаанбаатарын өглөө шоу маань энд хүрээд өндөрлөж байна. Радиогийн 1-р студид Эрко очроо заяа найруулагч Мизу ажиллаа. Мөн бидэнтэй өнцөг булан бүрээс Монгол улсынхаа өнцөг булан бүрээс хамтдаа байсан сонсогч танд баярлалаа. Маргаашийн 5 цагтаа буюу 7 цаг 15 минутаас эргээд уулзлаа. Түр баяртай. Өнөөдрийг өчигдрөөс илүү сайхан болгоё. За ямар өвдөө? Би ийм амархан гэж бодоогүй. Ястай гоё юм аа. Улаанбаатарын өглөөгийн доорэ ми гэж. Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг танд хүрлээ. Энэ өдөр эрч хүч амжилтаар дүүрэн байгаарай. Гэр бүлийн радио